Dinge ist, Deutschen. I'm going to go to the house. Студио 710-т TJ байна. Тэгээ Милан байна. Тэгээд өнөөдөр бас яг харин тэ яг бит 2 л зөхөө яг өнөөдөр оролцоо яг тэгээ 4-4-2-2 эсвэл тэгээ хац ярилцлага болох байх шүү дээ. Батлах юм уу шууд? Зөв адилхан чихвч хөвчтэй тий. Тэгээ подкастыг чи амар хийдэг болж тий. Тэгээд Милан маань бас гоё нэг юм тий. Милан. Бид нэрийг өнөөдөр уран цэцүүгээр бас Милах баг. Тэгээ ер нь гэхдээ миний чирэг жихнэр замлан багхгүй. Тэгээ нөгөө Америк жилээ тэгээ ер нь Милан баг тий. За Милан тий. Милансэл тий. Милан. За за Милан очиод яах юм бэ? За за намаа зүгээр Милан гэдэг тэгээ эсвэл би одоо Америк бол ангараг гэдэг нэртэй Америкчууд хэлж чадахгүй бах тий. Гарг гэх юм айс. Анг гэдэр болоо шээ. Тэгээ энэ банк болоо тий. Ангаа энэ төр болчих лгүй тий барыг. Намар. Ер нь нэрнүүд өөрчлөгддөг тий очиад ер нь монголчууд тий. Тий. Одоо энэ чинь ингээд тий. Одоо шарууд бол би чинь ингээд Милан болчихж байгаа. Харуута болчихсон гоо шууд Мили болчихж байгаа хөө тий. Аа чи ингээд нэр нь ховсаал ховсаа. Монгол гэх юм бол нөгөө нэг илүү харилцаад илүү амар байт юм аа яг ингээд нэг ойлголцоотой first impression те ягаад ч юм тэгээд тэрийг тэг тааруулал бараг өгөөг явчихдээ шүү дээ. Лувсан пилжээл нь дамби жанцсан гэж хэлэлдэг шээ. Адилсэж авмаар их зүгээр пилжээл нь энэ. Нэг хар сакс чинь зогтой гараадсан аахгүй юу тий. Тэгсэн чинь Монголд гоё юм байна уу гоё юм байна гэдгсэн чинь ямар нэр хамгийн таалагдсан бэ гэсэн чинь ямар нэр ямар Монгол нэртэй болсон бай мэлсэн бай гэлээ нэг асуугаад чи баяр цэцэг гэж ич эмэгтэй нэг зүгээр яг гоё нэр гэсэн. Сагста болт том хаардаг гэсэн. Би бол баяр цэцэг хоны юм яаш. Баярын цэцэг те. За сонь сайхан юу болж энэ Америкэр юу энэ залуусаа Чикаго хот те. Одоо цаг агаар ямар байна? Ер нь юу болж байна? Цаг агаар одоо ер нь жоохон намрын өнг төрх ороод агай гоё болж байна. Тэгээд ялч миний дуртай байл л яг чи миний дуртай байх хэрэгтэй те. Тэгээд ерхийдөө а коронавирус энэ төр гэж ерөнхийдөө тэгэл байж энэ даа тэгээд Чикагоор жоохон коронавирустэй гайгүй болж байгаа. 100 зүгээс нэг ерөнхийдөө гайгүй коронавиртай байна гэх юм хэрэгтэй. Коронавирус алтлаад харин тэгээд гэргийн хотуудаар л нэлээ асуудалтай байгаа. Тэрнээс л яг Чикагоотын хувьд бол ерөнхийдөө гайгүй тэгэл. Гэтэе яг хоо тоон мэдэж өгсөн хэрвэл байгаа л та. Тэгтээ ер нь бол сая одоо Трамп сая ковид тусчлаа ш. Тэгээд буцаад гараал ирлээ ш. Тэгээ одоо бол бүр Америкт тоохоо ойлсон шин. Тий, сая 2-3 цагийн өмнө White House дээр боож исэн шин. Тий, тэргээ эргээ ирж идэх шээс тий. Тий. Ямар хурдан идэх гэж байна тий. Тий, 2 хоног коронавитой ш байгуч бай. Тий, 2 л хонсон гэж байгаа байхгүй тий. Тэгээ зарим хүмүүс ч нуурлал, зарим хүмүүс нь магтаал өстой. Бараг л бурхан шиг шүтээл эхэлж шин тий. Бас дебетэс амар их хэлдэг нэг юм яваад өстой. Бас тэгээ бас нэг өөр юм нь болохоор нөгөө а одоо үгүй ингээд хүмүүсийг тэр нөгөө нэг жоохон маск зөөх гэдэг хөрөөлөхгүй байсан шүү дээ. Тэгээ өнгөнта дараа нь бас өөр адилхан тусчлаа гэнгүүт хүмүүс аа за зөөх юмтан бас ингээд өвдцэм чин гэдгээрээ бас харуулах гэж тиймэрхүү юм хийсэн байж магадгүй гэдэг бас нэг тийм яваад байна. Тэгээд одоо ерхэл чин сонгуул тийш байгаа учраас тэгээл ерөнхийдөө тий жоохон шурхтай байгаа ах бас яг Монголд юу болдгоо лээ. Санийхгүй амар. Тий. Юу нь бол яг юм стант шиг санагдаад байгаа байхгүй тий. Нэг өөрөө ингээд тосонгуудаа эргэж идгэж үзүүлж мүзүүлээд тийм тий. Тэгэж одоо нэг зүй бол одоо байднаас хамаагүй илүү ирч хүчтэй тий. Залуухан одоо ингээд дархлаа сайтай тий. Юу нь бол азрах азрах шүү гэдэг нэг харуулаад байгаа чинь. Уу яа одоо байдэн гэсэн тосох магадлал тосно тий. Тосвол над шиг ингээд уучлаарай хөгшөн.
Тийш үү? Байд нь бол дийлэхгүй бах уу тэрийг бол. Тийм тэгээд би одоо жишээлбэл ингээд товын зүгээс харахад хүмүүс аагаа ингээд тусаад ерөнхийдөө нэг тийм өвхлийн аюултай байл өвчин биш байгаа байхгүй тий. Тодорхой хэмжээгээр заа яг залуу хүмүүс бол тусаад ингээд гэх чинь яг үнэхээр би муутай хүмүүс бол тусаад үнэхээр яг өвхлийн аюултай байж болох ч гэсэн яг ханиудтай одоо яг одоо юу гэдэг адилхан төвшөнд бол байдаг өвчин байгаа байхгүй. Тийм нэг вирусын ханиад байна тэгэл явж идэх штэ Монголд ингээд аагаа вирусын ханиад гарсан байна гээл халууржийн одоо тийм нэг хэд хоног яаж байгаа тэгээ босоод иртдик тийм. Аа. Тий, тий. Тэгээд сая энэ ч бол юм ихэдөө Америкийг арчсан намынхан бол л юм ихэдөө жоохон тоглолт хийгээд энийг далинд дулааж байгаа устрын хичлэлтэй яг хоо тий. Нөгөө нэг Трамп яг эсрэг гэсэн үг л тэ. Тэгээд ялтчгүй л яг бүх юм яг сонголттой гал хоёлтой тэ. Тэгээд сая яаж тоглолт одоо энэ ч болсон. Одоо жишээлбэл одоо ингэж байгаа байхгүй юу? Коронавирус дээр ч яг нөгөө нэг Трампийн хувьд болохоор яг энэ нэг тийм сүртэй вирус бишээ гэдээ яг хэлсэн чинь хүмүүс яг одоо энэ шинэс ингээд өвдөд эхэлж байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр давхар ийм бас юм байлээ. Имлэгүүд дээр энэ чи одоо бизнес олоо явчихж байгаа байхгүй. Нэг хүнд өвдлөө гэхэд имлэгүүд иншуренсны компаниас $30,000 авдаг. Тэнгууд чинь одоо юу гэдгийг заримдаа ингээд яг коронавироос болж өгөхгүй хүний хүртэл коронавироор өгсөн мэтэр ингээд тэмдэглээд явчихсангууд иншуренсны компаниас мөнгө татдаг. Тэгэхээр ерөнхийдөө ингээд маш том бизнес л алаад явчихж байгаа байхгүй бас давхар нөгөө нэг Трампыг жоохон ингээд тийм нөгөө нэг бизнес сөрүүлэх юу л да яг нөгөө иншуренсны компани гэхээсээ гадна нөгөө яг корона гэд карантин болоод хаагдхад бүх одоо имлэгийнхэн имлэг хүртэл хов оосон болцсон яг нэг хэсэгтээ одоо хотспотууд та тийм Нью-Йорк нэг хэсэг яг амар хотспот болж ирсэн бол тэндээ дүүрэн тэгтээ бусад өөр одоо эн чин асар олон 300 хэдэн сая үнэтэй юм тийм маш олон имлэгүүд нь бүр ямар ч өвчтөнгүү олонгууд нөгөө одоо тий ажилчдаа мөнгө тавьж чадхаа болоод эхэлж байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө хэд нь коронатай хүмүүс нөгөө коронаг баг юу лээ $30,000 ч үлээ тэгж нэг хүнийг тэгж үнлээд уст $30,000 тэгж тэтгэмж олгож байсан байхгүй тэр үед. Тэгээд тэр хүмүүс чинь одоо ингээд корона тусцсан. Тэгтээ одоо юу гэдэг машины ослоор нас орсон хүн байсан ч хамаагүй корона гэж гаргаад ирсэн байхгүй. Тэгээ сая бас нөгөө нэг одоо энэ Чикаго хот жирний ойрын баг хот тасаад энэ баслахуд ирсэн штэ. Одоо энэ нөгөө Джордж Флойдын араас бас энэ баслахуд бас ерөнхийдөө Black Lives Matter гэдэг байгаа тий. Тий одоо яг нөгөө цагаан white supremacy-ийг ерөнхийдөө жоохон эсэргүүцсэн маркийн баслах болчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг л яг арчсан намынхан яг ажиллагаа гэж хэлж болно л та. Нөгөө талх тэгээд яг жигнэсээ юм яг цагаан арьстны тийм үзэлтнүүд байна уу тий яг одоо Одоо та нар тэр хэр мэдрэгддэг вэ? Трампыг гарч ирсэнээс бол нэлээд мэдрэгдсэн ялангуяа. Яг уу би болохоор сая Шикагод нэг хүн болгон тийм болохгүй л дээ. Гэхдээ тодорхой хэмжээгээр бас хүмүүс юм хандлага нэлээд өөрчлөгдсөн байсан. Тий. Тэгээд би яг уу би Арканзас гээд нөгөө өмнөд мужид байдаг байсан. 7 жил амьдэрсэн. Тэгээд нөгөө та нар KKK гэдэг бүлэг сонсчихсан юм байна. Сонсчихсан. Тий. Тэр бүлгийн нөгөө headquarter гээд нөгөө одоо яг төв офис нь Жанжин штаб гэдэг байхгүй юу? Тэгээ Жанжин штаб нь. Тэгээ тэнд одоо ингээд юу бүтсэн болох юм болох нь тэгээ радио мадиогоо тэмэрхүү юмнууд явж мавч хийдэг тий. Контри гэдэг юм байна. Тий, тэгээ ер нь бол жоохон урагшаага контри тал руугаа явах юм бол ер нь бол тэр нэг оо racist цагаан арьстай хүмүүс бол нилээх гарч ирнэ. Түү. Тий. Тэгээ ер нь Азиудыг яаж хүлээж авч байна? Одоо энэ коронавигийн үеэр чинь бас яг Аз хүмүүс чих ад үзэгдээл те. Аа. Гадуурхагдчихж байгаа шүү дээ. Гэтэ яг та хэд тэр мэдрэгдэж байна. Тийм тэгээ яг нөгөө нэг яг одоо юу гэдэг улаан цай хөөж хоол баймал гэхгүй ч гэсэн ерөнхийдөө одоо нөгөө урдих шиг ээлдэг харцаа байхгүй те. Тэр ихдээ цагаан мөстөг бол гайгүй. Гай мэдэл зэнлэн. Тийм жоохон тиймэрхэн марк те. Үл тэгэл мэдгэж л байгаа хэрэг тодорхой юм шиг. Гэтэ яг хаа бүр амар тэгэл нөгөө дивди хохирол очилсан юм бол байхгүй л дээ тэгэл. Тэгтээ бол тэгээ жоохон бас хэцүү л байдсан зарим даа. Тэгтээ сая хэцүү л байд. Сая. Сая зарим хотуудад бас Азиудыг айгүй бол нөгөө бүр шатааж матаас хутгалж мутгалсан тохиолдол гарсан л да. Texas мужид. Аа. Аа, 2 настай, 6 настай хоёр хүүхдээ аваа явж ирсэн Аз хятад үлээ ямар үлээ. Нөхрийг нэг латин 18-тай бацаа очоод Costco гэд том дэлгүүр дотор зүгээр алхаж ороо хутглаа ийцсэн байгаа байхгүй. Тэгээд New York төртл нэг хүүхний зүгээр хогоо аваа гарч яхад нүртэл нөгөө хүчил мүчил цацаад 3-р зэргийн түлэгдэл мүлэгдэл өгсөн тохиолдол байсан. Тэгээд яг Arkansas нэг таньдаг найзын маань
Walmart рүү явж яхад нь хөөе корона гэж орилцоод явсан гэсэн. Аа. Яг хүмүүс бол яалтчгүй нөгөө энэ өөрсдийнхөө одоо тэр Америкийн үзэж байгаа нөгөө мэдээллийн савгууд нь ч тэр те. Тэгээд одоо ерөнхийдөө ч чинь тэр бол одоо энэ ч одоо China virus мэрус гээл те. Яг нөгөө юм бүр юм жоох арьс өнгөний үзэлтэй холбоцсон л та. Тэгээд тэрнээс болоод нөгөө нэг мунхагаар дагж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэд нэр нь бол ингээд шууд л одоо хүнийг вирус гэж хараа те. Ерөнхийдөө тэг ялчгүй тэглээл дээ. Гэтэ одоо яг хоо ер нь дэлхий дахин ч гэсэн тэгж байгаа шүү дээ. Ер нь хятадас барууны орнууд энэ төр ер нь зайгаа барьж эхлээл. Тэг энэ тэг хятад хоёр ч одоо хилийн маргаантай байгаад байгаа. Тэрэн дээр одоо цэрэг мэрэгүүд нь хоорондоо гал нээж мэйгээд тэгснээ. Европын холбооныхан бас хятадтай ер нь худалдаагаа ер нь жоохон багасгах шинжтэй ах шиг үлээ. Америк бол бас хятадтай багасгаал тэгэл ингээл нэг тийм хятадтаас тийм амар хамааралтай байхыг хүсэхгүй ах шиг үлээ. Ер нь бол тэгээд ер нь мүлжүүлж ийсэн ойлгоод тэгээд ер нь бол яг нэг коронавирус ч одоо яаж байгаа байхгүй те. Нөгөө шалтгаан юм уу тийм эцсийн нөгөө одоо ер нь бол маяга нэг ханад тус дэлхийн техник ханад тусгаад тэгээд тэгвэл за одоо ер нь хятадтай ер нь боливэлээ гэд. Гэтэл яг бүр болохгүй л багчаа та. Нилээн тийм хандлага ажиглагдчих шиг байна. Тэгээ манай Монгол уул нь бас гоё юу гэд яг шүү дээ. Корона дотроо алдаагүй. Гэхдээ одоо Чикагод хүмүүс маск зүүж байна уу? Зүүлгүй байна уу? Ер нь бол олон нийтийн газар орохдоо заавал зүүх ёстой. Зүүхгүй бол орж болохгүй гэсэн тийм дүрмтэй л явж байгаа. Аа тийм үү. Одоо Монголд яаж вэ? Монголд бол одоо яг хаа маскгүй бол үйлчлэхгүй гэл зүгээр цаас наацсан л байгаа. Гэхдээ тэр нэр дээр бид наасан баха гэж. Дээр бид наасан. Тийм. Одоо бол ер нь тэр зарим хүмүүст бол ер нь байнга масктай байх нь зүгээр юм биш үү гэж яахгүй тийм. Ханиадандаа ч биш гэж яах. Ер нь зүгээр нүрээ дараа. Тийм байв. Заарай. Ханиадандаа ч. Эмэгтэй ч гэсэн юу юм санагдсан. Манх нэг зүхгүй нөө, нэг зүхгүй, нэг үндэ бол нэг зүхгүй. Тийм ороод ресторан руу орж байгаа ороод маск аваад хоолоо идэл хоорондоо юм яриад баар руу ороод тийм. Тэгэл баг ууса маскгүй болсон дөө баг баар маарнд маскгүй юм байхгүй шүү дээ. Тэгээ ууса баарны газар гэхдээ маск зүүж орох ёстой гэсэн шалгуур одоо шаардлага тавьж байгаа мó те. Цаанаасаа. Яг л зүгээр. Гүү окей. Тийм юу наацсан л байгаа гэж байна. Аа за. Тэгээ одоо манай комеди тоглолт ч одоо бүгдээр масктай инеж гин үгүй бас сонь те. Тийм. Маск авч байгаа инеж хэлээ хүмүүс. Эхэндээ манай чинь бүр юм удаа гарч ирсэн шүү дээ. Нүүрний юм бүр ийм хамгаалттай шилэн ийм хамгаалттай юм юмтай тий. Тэгж анх тайзан зэрэг гарч байсан. Тэгээд яг хөтэ тэгэл маха азар одоо дотор алдаагүй юм болохоор мэд одоо ингэ сулар назгарч явахгүй. Тэгээг байсан бол одоо тэгэл масктай л байсан байх тий. Тийш бид чам дээр тийм чинь. Танаас нээснээс хойш яг нөгөө өмнө коронавирус гарахаас өмнөхтэйгээ яг адилхан үйл ажиллагаа гайгүй явж чадчих гэж чадлаараа. Одоо энэ чинь бол яг жоохон бүх юм жоохон 50% болцсон л доо ер нь бүх үйл ажиллагаа ер нь 50%-т ажиллаж байгаа тэгээд манайх нэг одоо 150% болчоод явж байна. Нэр яг хүмүүс бол яг хүмүүс заримдаа бол яг бас ингээд ачаалал дийлж мэлэхгүй те. Тийм ер нь бол их одоо гой байгаа тэгээд энэ нэрчээрээ бас цаашаага өргөжлүүлэх санаатай байна. Тэгээд тэгээ контент мэт дээр сүүлд подкаст парыг гоё болсон нэрээ. Ста гоё болсон шин. Ста гоё болсон. Ер нь Монгол подкаст сонсдог залуучууд их болсон байлээ. Тэгээд подкаст руу ч их болсон байлээ. Тэгээд ер нь баг сүүл рүүгээ баг хүн болгон подкаст хийгээд байгаа юм шиг шахах гэдэг. Гэтэл яг энэ уусаа бид нэр уусаа маш том үүрэгтэй л дээ уусаа. Тэгээд манайхаас ч одоо 6 подкаст ер нь гарч байгаа. Тэгээд сонсогч нартайгаа оролцожсэн зочид нар, хөтлөгч нар тэгээд хамтдаа ингээд гоё комеди үзээд подкаструуд нь комедигаа хийгээд араас нь after party манай гинчин, mall boys, butterfly, speedy чаддаг шоум хамтлаг манд. Nice. Ерэн зур концерт болсон шүү дээ. Тий, ер нь бол галзуу гоё. Тэгэхгүй л 6 7 комедиан нэг цагийн дотор 10
10 минутаар. Аа, нэг цагийн дотор гараад 17 км-ийн гараад comedy хийхэд шууд дуусаад араас нь шууд подкастууд 2-2-оор өөдөө тусаар суугаад дүүдэнд орохт нь баахан асуул бас биш мэдсэн. Тэгэл хоорондоо яйлсаг үзэгчтэйгээ яаж манай үзэгч байна уу гэдэг нөгөө бидний ууцын хаж гараа өргөнө мөрөө бага октод өргөж мөрөөл хүмүүстэй бэлэг лээ тий. Тэр бид бас суугаад бэлэг өгөөл тэгээд за төр байж байгаараа гэх бүгдийн босчихоо бүх сандал ширээд одоо хурааж байгаа л тэгэл тайсан дээр спиди чойддаг хоёр гарч ирээд нэлээд тоолж муулаа хүмүүс энэ зал шууд босч ирээд ингээ босч ирээд ус босчихсон бас л та бүр дараас нь баатартай гарч ирээд асууж бас аа тоолж муултай тэгээд ам дээр яваа тэгээд мальпозийн гарч ирээд гинжин гарч ирээд өөрч юу болоо сүлдээ бүр нөгөөх нь ингээд жоон татраад гэсэн чинь рэп тим биш юм болоод хоорондоо баатлаа. Манай зүгээр сүлдээ хоорондоо баатлаад эхэлсэн гэдэг. Нэг мэдсэн чинь мальпозийн гана гинжин хоёр баатлацсан шин. Тий. Амшигтай юм зөндөө болсон тэгээд. Сүлдээ хүмүүстээ баярлаа тий. Бас яг манай сансагч нар маань үнэхээр гоёс шивөө тэгээд бас ёо ер нь айгүй дотн олцсон л гэдэг юм лээ нэг под яриаг нь сонсоод те ер нь л тийм айгүй тийм найз шиг санагддаг тэгээд яг ер нь бид нар ч гэсэн яг тийм гой санагдаж байгаа юм чинь харин тэгдэж штэ яг тийм удаан сонсоод тахлаар те гэхдээ ер нь юу гэдэг одоо подкастэнд орж байгаахтаа ер нь ол хүн өөрөөхөө байдаг болохоор тэгээд тэрийг сонссоор байгаа тэгээд яг л хажуу чинь одоо өөрийн чинь таньж мэдээл найзаа л гэж одоо баг тийм хүлээ авалттай л гэдэг үлхтэй тий. Тий. Тэгээд одоо хөөхөний үед айгуу сайн мэддэг гэх юм уу тий. Аа. Харин дараа нь амдаар нь харж болохоор сонирн бид ч тий. Би бас яг Жоурогийн өдрийг яг нэг comedy store-д тэгээд Жоурогийн подкастт ордог найзууд нь ингээд тэр comedy club-ийнхэн тэр зөвөр юугаар нь тий. Коридор эдэрт нь явж байгаа байхгүй юу зүгээр л. Тэгээл ингээл тааралдаал амдаар нь харангуут ингээд би танид гэдэг намайг угаасаа танихгүй тэгээл амар очиод юм ярмаар санагдаал. Тэгээл яхаа гоё шөө өгшөө ингээл тэгээл зураг авахлаа юм тэгээл өнгөрдөг. Тэгэхдээ цаана бол амар олон цаг одоо сонссон те нэг тийм ялчгүй дасцсан байгаа юм л та. Таид бас одоо ингээд дасж байгаа шүү дээ. Тээ. Ер нь Джо Рогныг бол би бол ер нь баг дугаар алгасахгүй л үсхийг хичээдэг. Би бас танаас подкастыг нөгөө уу сонсдог. Уу хийчих ер нь нэлээд олон дугаар сонсдог. Тэгээд одоо ингээд нөгөө ангарахтай ярингуут ангарах намайг тэнх хоохтой. Би бол ангарахыг мэдээд байгаа хөөх. Тэгээд гэх жишээний тэг. Би чамаа мэдэн дэндүү ихийг мэдэн. Гайшоо. Та юу Миланд Мэсэнд яг ямар дугаар таалагдсан бэ? Яг одоо чиний хамгийн одоо мартагдшгүй дугаар. Би шүү дээ яг хамгийн сүүлийн дугаарыг яг нөгөө Баярхуу ахын дугаарыг л яг хамгийн ямар онцч хэлмээр энэ. А бас нөгөө Үлзэн Батар ах нөгөө тийм төгч Үлзэн Батар тийм төгч тийм надад бас яг сэтэн байдаг би одоо хүртэл ингээл баян машин дээр сонсоод явж байгаа. Тэгээд тэр хоёр дугаараа л хамгийн миний дуртай. Би өөрөө тийм жоохон нөгөө уст төр төгч сонсдог учраас тэгээд нэг хэсэг бас жоохон нийтл бичдэг гэсэн. Тэгээд тэр үедээ бас нилээн тэр хоёр хүнийг бас нилээн сонсдог гэсэн аахгүй. Тэгээд тэр бас айгүй гоё онцлог дугаар болсон байлээ. Тэгээд бид хэд бас уг нь яг энэ чинь энэ тийм бас гоё нөгөө нэг зочд оруулмаар л байгаа. Тэгээд жоохон цөөхөн хүмүүс байдаг болохоор тийм жоохон бас хэцүү тий. Аа, мих захгүйг оруулаач. Мих захгүй орсон. Мих захгүй тийм дугаар. Яа манай хүн чинь ихтэй юм шүү дээ. Тэгээд яг хөтлөг үйдэ орж ирэл хөтлөө явдаг аах. Бидээ ерөнхийдөө тэгээд яг бараг 5 6 алчсан. Тэгээл ерөнхийдөө ингээд солигдоод хөтлөгч солигдоод явчих чагаа тий. Гэтэ ингээд яг одоо ингээд интернетээр шууд холбогдоо тий. Одоо Монгол 10 цаг 23 минут болж байна. Наа чин 9:23 болж байна тий. Аха. Тий. Тэгэл яг шууд ингээд холбогдоод ярьж байгаа гэдэг чинь маш их одоо бидэрт бод. Тэгэ энийгээ дээрэс нь бичээ цааш нь цацж байгаа тий. Зүгээр юм чи айгу чөлөөтэй юу аахгүй тий. Урсгал юм чөлөөтэй юм савг яваад шүү дээ тий. Яг үнэ. Тэр хоорондоо ер нь холбоотой ер нь хүмүүсийг тийм их оо тиймэр дуттай юм шиг байна. Ялангуяа гадаад тах тий зүгээр ингээд энгийн яриа бодлоо солилцож байгаа залуучууд ч юм уу тий. Ингээл тий эсвэл гоё юм монгол хэл дээр юм одоо жишээ нь түүхч Үлзэн Батаргаа бол ингээд маш гоё одоо түүхийг базаа тий өөрө багш хүн болохоор ингээд
Ингээд подкастн дээр ингээд баг лекц орчих жоох гэх тээ. Баярхой доктор мактер ч гэсэн тэгэл. Бас амар амар юм. Ярилаа шүү дээ. Харин айгүй гоё юм ярьсан байлээ сүүлд. Харин тэр харин тэгтээ яг тэрэн дээр тэгж байгаа юмстай яг нөгөө Америк яг нөгөө нэг одоо баярхой одоо тэр баярхой докторыг яг нөгөө нэг би одоо баярхой ах гэх баг сурцсан тэг яг ахч биш тэгтээ нэг тэг баг нөгөө амар удаан сонссон болохоор ихэд нэг тиймэрхүү болцоохоо тэгэд би 16 онд өгн очиж уулзъя гэж бодсон ч данч чадаагүй тэгээд тухайн үед зүг надад болон чараагүй л тэ тэгэд тэр ярьсан дээр хамгийн гол нь яг хамгийн гол чухал зүйл юм уудын тэгж байгаа юмстай яг Монгол улс олвол яг ерөнхийдөө одоо үндсэн хуулиа баг ерөнхийдөө өөр хүнээр бичүүлсэн тэ А тэгээд ерөнхийдөө бид нар яг ингээд долларын ингээд захиргаанд орчихжээ. Тэгээд ингээд долларыг зүгээр ингээд дуртайгаар нэг нэг ингээд хөвлөөд байна гэдэг ч юм уу тий. Тэгвэл жишээлбэл 1 долларыг 100 долларыг хөвлөх cost of production болохоор 12.3 цент байдаг аахгүй тий. Тэгвэл зүгээр ингээд 12.3 центээр 100 доллар болгоод тэгээд тэгвэл тэр нь ягаад чинь 100 доллар одоо ингээд 100 долларыг байдаг байгаа шүү дээ тий. Тэгвэл ерөөсөө тэр нэг нэг тайлбарлалтан дээр бас юм явьжсэн. Одоо ингээд хүнд одоо ингээд тэгээ ингээд зээл өглөө шүү тэ. Одоо жишээлбэл би батад ингээд 100 доллар өгөх юм бол одоо юу гэдэг нь чи эргэжчил надад 120 доллар болгож өгөөрэй гэж хэлсэн шүү тэ. Тэгвнгүүта одоо юу гэдэг нь чи цаана одоо эдийн засгийн нийтдээ 500 доллар эргэлдэж байгаа юм бол чи 100 доллар оруулчихсангуута буцаад надад өрөө төлөхдөө 400 одоо биш 120 болгоод авчих шүү тэ. Тэгвнгүүт цаана эдийн засаг 500 байжсан 600 тэлэнгуута буцаад 480 болонгууд нөгөө анхны жиллээсээ доошо үзүүлэлтээр орчиж байгаа хэрэг. Тэгвнгүүт нөгөө яг дэлхийн хямралууд одоо яг 2008 оны хямрал 1980 он 70 тэгээд 30-ад оны хямрал хэдэрчээрөөсөө бүгдээрээ яг хямрал царцмаар явагдсан байгаа хэрэг. Тэгээд нөгөө бага мөнгөөсөө илүү ингээл хүлээл тэгээд хий хоосон одоо тэр хүүгийн одоо яаж төлөхийн тулд тэг жинхэнэ хэд баялгаал тууж байгаа байхгүй тий. Тэгээ ерөнхийдөө юм байл. Америкийн эдийн засгт бол ерөнхийдөө 10 жил тутам яг тогтмол ингэж хямрал явагдчихэдэг. А тэр нь болохоор ерөнхийдөө 10 заахгүй зарим нэг жилдээ бол зарим нэг 10 жилдээ бол ерөнхийдөө арай бага хэмжээний хямрал зарим хэмжээнд бол арай том хэмжээнд болдог. Тэгээ сая энэний өмнөх нь болохоор 2008 оны хямрал одоо энэ саний сүүлийнх чинь болохоор коронавирус ингээд дахиад бас хямрал баг явагдчихж байгаа байхгүй. Сая Нью-Йоркт ингээд очисон чинь Нью-Йоркийн ресторануудын 50% дампуурсан байсан яг яваад очиход. Тэгээд ерөөдөө ингэдэм байлаа. Том банкирууд ерөөдөө маш хэмжээний зээл өгдөг. А тэгээд эдгэрч ард бол яг мэдэрч хамгийн том банк ганц л банк байгаа л да. Тэгээд эдгэрлүү зээл өгж байгаа л. Тэгэл яг нэг одоо юу гэдэг яг нэг бодлого явуулаа л тэ. Буцаагаад мөнгөө татах болж эхлэн гут эдийн засгт нөгөө нэг мөнгө байхгүй болж ирэл. Тэгээд шууд нөгөө нэг гарууд нөгөө нэг одоо бизнесээ багцсан байж тээ одоо газрууд компаниуд янз янзын бизнес хийдсэн байна. Тэнгүүт тэдэр нь ашиггүй болж ирэн гут тэдрийг үнийн маш хямдхнаар болгож аваад ингээл аваад байдаг аахгүй. Тэгэхээр одоо юу гэдэг өөр компаниуд авж байгаа юм шиг хийрнэ. Ингээд охин компаниуд яваад байдаг. Тэгээд тэр нь дандаа цаана нэг юм том компани явж байдаг. Тийм л механизм явд юм байл л да ерөнхийдөө. Нэр яг тэх юм байна те яг ингээл амар одоо үйлчлэгээний компаниуд ч юм уу одоо юу гэдэг чи одоо хиймлэр ер нь бол ийм юу үүсгэж болох юм байна те ер нь юм ямар л үүсгэж тэнгүүтээ шууд яг эмзэг байгаа дээр нь очивол эй ахын дөөгөл те тэнгууч яг тэр үед нэг мөнгө цуглуулжсэн банкнууд ч орж ирэл хамаагийн минь худлаад авчиж байгаа хөх тэгээд яг хэрэгтэй болохоор одоо юу гэдэг нь мөнгө хомсчлоо мөнгө байхгүй болчлоо гэдэг. Гэхдээ мөнгөийг хайцсан байх тий. Нэг хүн л авсан байж таараа шүү дээ тий. Тэнгууд тайцсан байх гэхэлэр банк руу л явсан байж таардаг байгаа байхгүй гэдэг. Ер нь бол мөнгөний орсгалыг хяндаг тий. Банк сайн юм. Харин гэхдээ Есүс Христ чи одоо тий мөнгө хүлэгчдийг яаж маагаал тарааж мараагаал Библиэл дээр чин тий. Айгу эсэргүүцдэг шүү дээ. Тий. Тэг хүүлнэ гэдэг нь одоо жишээ ингээ ерөөсөө одоо хоосон юмнаас ингээ мөнгө гаргаа тий. Тэгдэг чим нэг юм. Нэг зөвөн арга байгаа байхгүй. Гэтэ яг хөө мөнгө одоо хүлэхгүй байна ч гэж байхгүй л дээ мэдээж. Харин тийж хүү гарна. Юу дээр үед одоо ингээд байсан байгаа байхгүй. Зөвөө тава подкастын аваа буурлын тэр юун дээр хоёр юм юу Монго одоо тийм банк шиг тийм юунууд авок одоо аймагуд байдаг байсан. Одоо жишээ байран гэдэг авок тэднийх болохоор ингээд заа. Одоо жишээ нь за би ингээд нэг 100 хонтой байлаа гэж бодъё те. 100 хоноо за энэ зудаар өхүүлчмэрэг байран авахт ингээд хадгалуулъя гээд. Тэгээд тэдний одоо банкнд нь хийчихэж байгаа байхгүй юу 100 хоноо. Тэгээд
яг хэрэгтэй үедээ одоо нөгөө нэг банк хадгаламжинд мөнгө хийдэг шиг хүүгээ авна. Тэр нь одоо жихнээсээ яг төлөг. Аа. Тэ хураг авна гэсэн чинь тэ төлөг авна. Тэгэл одоо тэр хүүгээрээ амьдэрдэг ч юм уу тэ. Одоо 1000 хонтой хүн бол хойноо зүгээр тэр аймагт хадгал тэдний одоо аймагын тэр чигээрээ ер нь бол хончид байдаг. Одоо хонь хариулаад хоньыг хадга өсгөөл байж идэг. Тийм гурван төрлийн тийм хонь хадгалуулдаг тийм юу байсан гэж байгаа юм. А тэгээд зээл өгдөг заяа. Одоо ингээд за би ингээд зуднаар ингээд малаа алтчлаа тий. Ингээд хоосорчлоо гэнгүүтээ бас тэр нөгөө аймагаас 100 хонь зээлдэг юм уу. Аа. Зээлээд тэгээд тэрнийхээ бас юу төлөх хэвээр хөөгээ. Бас төлгөөр төлөх хэвээр буцаагаад. Тий. Жилийн дараа ихэд 100 одоо 120 юу төлөг өгөнч гэдэг юм уу тий. Аа. Одоо тэгж бас яг явдаг тийм банкнууд байсан гэж байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө бол бас ихэнх ер нь мал нь тэр аймагтаа л үлддэг ер нь банк шиг ер нь бол яг нэг амар буцааж аваад дээдгөө тэгэл яхаа өсгөөл байж тэгэл одоо дайн тулаан молаа их болдог тэг бүх аймагуд нь тэр байран гэдэг аймага хүрээлж ингэж одоо хамгаалж гэх юм уу мандаг гэх юм уу хамгаалж тэгэж одоо амьдэрдэг тэг яг хамгийн цөмд нь яг байран аймаг байдаг тэр тэдний тэгэд юу яадаг гэсэн гэж аахгүй дайн манд юусоо явдггүй зөвхөн одоо тэр бүх хамаг Монгол улсын юуг нь барьж хамаг хонь нь барьдаг хамаг малын ингээд тийм барьж идэг. Тэгэл малаас нь шууд ингээд янз бүрийн бүтээгдэхүүн гаргаал те махшил оо арьс марьс үснөөс гэл тэгэж амьдэрдэг л байсан байлээ. Тэр нь бол тэгэл юу нь л одоо материал нь бараа л өөрчлөгдөд байгаа болохоос систем бол тэгэл яваалах юм те. Ямар ч одоо хүн төрлөختний үед бол одоо мал байсан бол мөнгө болоо л тий. Тэр үед бол одоо Монгол одоо дээр үеийн монголчууд үед бол мал нь одоо мөнгө шиг одоо мөнгө шиг тий одоо ингэж юм авч зарахта хэрэгэлдэг байсан бол тий. Тий. Ер нь нэг тийм үндэс гэдэг нэг фундамент гэдэг юм л яваалаа юм шиг санагд. Харин тий одоо солилцооны хэрэгсэл тий үнц нь ахгүй тий. Гэхдээ одоо яг саяны зүгээр доллар 100 доллар тэгээд наадха 120 доллар болгож өгөөрэ гэдгээс илүү зүгээр хонь гэдэг чинь жигнэсээ яг юм ингээд байгласаа гарч ирдэг шинээр төрөөд идэг. Аа яг үнэ. Төрөөд байгаа байхгүй жигнэсээ тий. Аа яг нөгөө мөнгөн дэвсгэрт чинь одоо шинээр төрхийн тулд одоо яаж төрүүлэх вэ? Тэр чинь дахиад баялаг бүтээх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр одоо газар шороогоо одоо яадаг ч юм уу? Эд газрын баялгаа гаргадаг ч юм уу? Эсвэл одоо жигнэсээ одоо байшин барилгаа зардаг ч юм уу? Өв үүгтээсээ өвлүүлж өгсөн одоо янз бүрийн тий. Өв хөрөнгө оронд нь тэр нөгөө нэг юм монополийн мөнгөний оронд өгөөд байгаа байхгүй чихнээсээ. Тэгэхээр л одоо амар хүчрэхэд Хувлын хааны одоо Их Иван гүрний үед бас анхны ер нь баг дэлхийн төв банкыг үүсгэжсэн гэж ярьдсан байлээ. Ер нь одоо түүхэнд бол ер нь бол төгч тэгж үздэм байлээ. Иван гүрэн ч одоо дэлхийн тухайн үед л Америк байсан юм байна л та. Одоо олон үндэстний тэгээд одоо дэлхийн хамгийн баян орон тэг хамгийн том одоо хятад тэгэл одоо эргэн тойрны том том улсууд тэгэд хамаг Монгол одоо их Монгол өөр өөр улсуудтайгаа дандаа ингээд худалдааны бүр ингээд харилцаа холбоо нь ингээд нефт явцсан сүлжээ бил тэ амар баян орон байсан тэгэд тэр үед одоо нөгөө хүмүүс алтан зоосоор мөнгөн лам ман одоо алтан лан тэ тийм юугаар ингээд наймаалцдаг байсан худалдаа намаачид тэнгууд Хувлын хааны одоо ордноос банкнаас гэх юм уу тэ а цаасан мөнгө гаргаж ирсэн байхгүй юу. Одоо тэр өгөөдөө хааны үес эхлэлтэй байх л та. Нэг одоо 20 алтан зоосоо өгөөд 20 цаасан мөнгө оронд нь авч яваа. Хамаагүй зөөхөд хялбар хөнгөн тий. А тий энийга буцаагаад одоо Хувлын хааны банкн дээр очиод а буцаагаад зоосоо авч болно. Тий. Тий алтаар одоо баталгаажсан тий мөнгөнд дэвсгэрт цаасан мөнгө гаргаж ирсэн байгаа. Тэгэд бүр Иван гүрнийхээ тэр газар нутгт тэрэг бүх алтыг цоглуулсан гэж байгаа байхгүй. Харин тэн гэжтэй хааны алтан сан гэдэг Эрдэнэсийн санд тий. Тэгвэл гэж одоо төвлөрүүлчихсэн бүх одоо жинхэнэ алтыг авчиж байгаа байхгүй ер нь бол тий. Оронд нь цаас өгөө. Харин тий. Харин тий. Дөрвөн цаасаа шатаагаад. Одоо яг Хувлын ханаас чи хойшоо яг одоо яг хамгийн сүүлийн яг би яг дунд нь яг зөндөө нэг төвлөрөлтүүд байвжсэн байлээ л дэлхийн алтнаа цуглуулж байсан. Хамгийн сүүл нь яг Америкт дэлхийн 2 дугаар дайны дараа цуглуулсан байсан байл ч тий. Тэгээд тэгээд даа жишээг манай үед яг тэрийг жоохон хүүтэн тайман зарцуулаад тэгээд жоохон байхгүй болчихсон юм шиг лээ. Яг Fort Knox-д одоо яг алт байгаа гэж хэлдэг шигсэг байдаг юм шиг лээ тэр нь. Америкийн дээр одоо бас сайн юм уу тий Эрдэнэсийн.
Тийм, Эрдэнцэн сан тийм амар өндөр хамгаалттай тийм байгууламж байдаг хөөхгүй. Тэгээд тогмогоор тасралаа гэхэд ер нь ямар нэг хангуулж тасралаа гэдэг бүхэн жил өөрийгөө хангах тийм нөхцөл чадалтай тийм байгууллага. Тэгээд даанч герман алтан хадгалуулсан байсан гэсэн. Тэгээд буцаагаад авъя гэсэн чинь үгүй гэсэн. Тэгээд юу гэж ойлгомжтой байх вэ? Аа, тэгвэл Америкт таалагтай кино л байгаа юм байна. Мм. Харин тий. Fort Knox гэж яг зарлж байгаа боловч яг маш олон нууц газрууд байгаа хөө бас тий. Бас байж магадгүй тий. Хаасаа яг Америк, Америкод яг алтнаас илүү өөртөө доллароо нэлээд сайн явуулчлаа штэ тий. Ямар ч одоо доллар юунд ажиллаж байна ямар ч шүү гэж авах. Тий. Дэлхийн техник. Тий. Гэтэ доллар юунд замбрааг хөвөлтөө одоо дэлхийн баялагыг нийт 9 дахин үнэлсэн доллар дэлхийд хөвөлж идэг гэж ахлаар чинь бүр амар байгаа юм. Тий одоо нэг 10 хөвөлчдөг. Нэг долларыг 10 удаа зээлчдэг тий. Харин тэтгэлэр чинь бүр арай л аимшигтай их мөнгө хэрэглэж байгаа. Тэр чинь fractional юу гэдэг хэлээд байна. Тий нэг юмыг нэг нь fractional reserve system гэд system. Тэр чинь мөн бөлөө тий. Момо тий. Аха. Окей. Тэгээд гоё хэдүүлээ бас юм янз бүрийн тийм хөвөлтэйний юм ярил л та тий. Би энэ дээр нэг өөртөө үлдэх үү? Тий хөвөлтэй тий. Ганц нэг сонирхолтой юм ярьчихгүй гэж үгээд нөгөө Титаник онгоц ч одоо яг эдгэртэй холбогддог байдаг аахгүй юу. Титаник онгоцын сүрэлт ч болохоор 1912 Rose гэх шиг байна. Тийм. Харин тийм. 1912 оны 4 сард явж байгаа сүрсэж байгаа. Тэгээд тохойд юу байсан бэ лээ те. Манай завч нь болохоор ерөнхийдөө Олимпиад Титаник гэд 2 их хэр зав байсан юм бэлээ. Тэгээд ерөнхийдөө ялгаа нь гэх юм бол ерөнхийдөө нэг ганц хоёр л онгоц биш нэг цонхны зөрүүтэй. Тэгээд ерөнхийдөө Олимпийн болохоор ингээд бэртэл авцсан байсан байлээ. Одоо юм өргөчсөн ч юм яасан ч гэсэн тийм. Зүүн үлдээ. Тэгээд тухайн үед нөгөө нэг тий. Тухайн үед тийм ч нөгөө нүрсний үе үн үнтэй байсан. Нэгдүгээр дайн ойртожсэн тий. Ерөнхийдөө нүрсний үн үнтэй байсан учраас юу байсан юм бэлээ. Тэрийг нөгөө нэг тасалбарын үнээр зарах нөгөө нэг засварлахад айгүй хэцүү. Тэгээд гонгууд тухайн үед одоо яг Rockefeller, Rothschild зэрэг чинь нийлж хагаад яг Америкийн одоо яг энэ одоо энэ Америкийн одоо яг дүүлээ. Federal Reserve Bank-ийг одоо яг холбооны нөөцийн сан. Тэгээд холбооны нөөцийн сан болон татварын байгууллага хоёрын нөгөө нэг одоо энэ хуулийн төслийн баталцсан. Тэгээд батлуулах гээд ингээд бэлдээд байжсэн чинь яг тухайн үед яг тэндрээс илүү хүчтэй гурван одоо ийм бизнесмен байсан баахгүй. Би одоо энэ гурын нэрийг үнэхээр сайн санахгүй. Гэхдээ тэр гурын нэр нь ошо тэр гурын хөрөнгө нийлээ тухайн үед $500,000 хүрж исэн. Тэгээд тухайн үед тэр хүмүүс айдер хэрвээ нийлээд одоо Rockefeller эдэр нийлээд Америкийн одоо энэ нүдсийн одоо энэ одоо ийм сангийн байгуулчих юм бол бид нар ерөнхийдөө ингээд ашигдаж гарах юм байна гэдгийг ойлгож исэн. Тэгээд тухайн үед ингэсэн байлаа. Нэт Титаник руу ингээд суугаад ингээд яваачаа гэсэн урилга тэр гурал руу нь явуулаад тэгээд хамгийн сүүлд Rockefeller суух хэрэгтэй байсан суухаасаа татгалцаад тэгээд тэднийг суулгацсан байл. Тэгэнгүүтээ биш Morgan шуучлаар Morgan тэгээд ингэсэн байлаа. Тэг. Тэгэнгүүтээ яг онгоц хөлийнхөө өмнө нэг өдрийн өмнө бүх нэг ресторанны меню болон аврах зав бүх юмын солиод тэгээд яг Титаник хөдөлсөн гэж итгүүлээд ягсэм дээр Олимпийн онгоц яваа тэгээд очиод ингээд сүрсэн байдаг аахгүй. Тэгээд тэнцээ яг нөгөө өрсөлдөгч яг тэнцээ л дарж авсан л яг тиймэрхүү хөдөл юм. Тэр одоо нэг мөсөн нөгөө нэг далаа төвжээдэг мөстөө мөргөлцсөн гэдэг байгаа шүү дээ. Тэр одоо хэр одоо үний юм бол та тий. Тэр Ахмад нь өөрөө насаараа тэнцээ тэр далаад яг явсан хүн байсан байгаа байхгүй тий. Хамгийн сонирхолтой. Тэгэхээр ихэд бүх юм нь яг тэгэл яг таарал идэм байлээ. Би яг тэг энийг яг зурглалаа олж байгаа юм. Маш олон сорсод байт юм бэл. Дараа зүгээр мөсөө уул энэ төрөйг бол ингээ хажуугаар гаргаад явдаг байсан юм шиг насаараа тий. Одоо дараа л гарна шүү дээ. Шарвал. Тий. Тэгээд яг дараа нь яг 1913 оны одоо Christmas-ийн үеэр тэрийг конгрессор баталгаажчихж байгаа байхгүй яг тэр нөгөө нөөцийн сангийн хуулийн төсөл болон татварын төсөл. Тэгээд энэ ч яг нөгөө зохицож авах хэвээр систем. Тэгээд одоо Америкийн нөөцийн сан Америкийн хэрвээ төрд мөнгө зээлдүүлсэн бол татварын байгууллагаараа дамжуулж тэрийг заавал төлүүлнэ гэсэн тийм систем байсан байгаа байхгүй юм хэрэгтэй. Тэгээд яг нөгөө манай нөгөө эс үг нь авна гэдгээ яг хоёулангийн шийдсэн шүү дээ. Тэг. Яг нөгөө цагаан сараар хувь батлах шиг л байгаа сте тий. Хэрэгэд наадам маадмаар батлах шиг тий. Тий. Одоо юуны зул сарынхаа баяраар. Харин тий.
Сайн сайн тэгээд нэг тийм жишээ байна. Яг тэр үед ер нь бол одоо Америкийг ер нь баг хөдөлтад авсан юм шүү те. Яг томчууд нь яг том том мөнгөтэй гарууд ер нь бол мөнгөө нийлүүлж байгаа л за ерөөсөө ийм систем яа гэвэл хөдөлтөж авах хүмүүс нь хөдөлтөж аваад алхын одоо ингийн ингээл тэгэл тэгэл ерөнхийдөө ерөөгөө тэгээд Америкийн бас иргэний данч хүртэл яг тэдрээс болж л одоо яг банкруудаас болж гарч исэн байгаа байхгүй тий зүгээр байжсан улсаа ингээл хооронд нь хуваагаал тэгэл ерөнхийдөө бол тэгэл амир дэлхийг л тэгэл ерөнхийдөө тэгэл шүү дээ хүмүүс юм шүү дээ тий тий хоёр одоо ингээл нөө Байден нь шүү дээ Байден гаруулсан гой Байден гой гаруул дан болох уу тоёр юу ч болчихно аа би бол хувьдаа бол өөрөө жоохон одоо сейфти талаас жохоо айж айхын чашаа те бас жохоо санаа зовж байгаа өөрийгөө бас буумуу авдаг ч юм уу гэж бодох юм те гэтэр нь магадлал байгаа байж магадгүй ягаад тэгэхээр Трампын одоо дэмжигчч чинь ер нь бол төрөний ярьсан нөгөө KKK те Proud Boys гэдэргээл нэг хідэн одоо far right wing гэдэг нөгөө одоо бүр Republican те the conservative хүмүүс нь бол ер нь бол төлшэрсэн тий бүр тийшээгээ явцсан. Тэгээд тэд нар чинь ер нь бол тэгээд дандаа бүгд л буутай л хүмүүстэй. Аа. Бүгд гэртээ бууг тэгээд овоолцсон байж идэг л хүмүүс ч тэгээд. Тэгэхгүй яаж л магадгүй л гэж бодож байна. Тий. За хажуу айлын хүн чинь бүр ингээд шүршдэг автоматтай тий. Ян зүрийн буу муутай тийм байна гэж бодохоор бас жоохон эвгүй тий. Хүчрхийл ардын хажууд байгаад байгаа. Хүчний хажууд байгаад байгаа юм шиг. Тэгээд одоо нөгөө яг юуны үеэр чинь одоо энэ тархалтын үеэр өвчний тархалтын үеэр Монгол хүмүүс гурил будаан дээр очирлж явахдаа Америкт бол бууны дэлгүүр дээр очирлж идэг нас тий. Тий шүү дээ. Буу арх өвс гурмын сейлс амир зар. Чандман ирдэг шээ хайхгүй. Тий тэр гурав чи амир зарагдсан шүү дээ тэр үед. Ямар буу буу хэдтэй байд нан чи ер нь. Тэгэл буу янз янз тий хаанаас шуулдаг. Гэтэ голомчнаас тэр Годомчнаас бол миний ойлгосноор нэг 200 авчтай юм шиг үл. Тэр төвтэй нэ болохгүй тий. Кинонд тэр бол төвтэй яг уу. Бүр тийм хэрэгцсэн байдаг гэдэг. Үтгэлгүй бо. Яг үнэ яа. Юу ч юм. Яг уу дэлгүүр мэлгүүрт бол хямдхан би нэг 370 мал гэдэг нэг жижигхан гарбоо өдр харч л байсан. Гайгүй юм байна тий 370. Тий гайгүй. Буаун гэдэг чинь. Тэгэд наа чин ингээд гэрчлэгийн мэрчлэгийг нь яах юм. Моч мочаар хол ондоо тэгэд Иллиноид бол гайгүй. Тэгэд юм Юта мета ч юм уу тий бүр юм одоо нэг гоо зэлүүд юунаас одоо жоохон сав талтай юм уу тий? Тий, тий. Гайгүй бууны хөлөө илүү олж хат. Бууг баг ATM-нээс авчт юм шиг шахах тий. Ярас бол 18 Флорида тий урагшаага бол ер нь бол 18-18-тай хүмүүс ч өөртөө очиж буу аваад тэгээд нэг буудаад байдаг нэг мэдээгээр гараад байдаг та 2-3 жилийн өмнө. Тийм их уу гарууд ч тий. Яа. Тэг бод хоёр бод л урагш үзсэн үү? Би орж ирсэн. Би бол орж ирсэн тэгээд хоёул орж ирсэн. Тий. Би болохоор яг нэг ой код автогаан дөрчсөн тийм. Манай нэг хөт Америкэн бит. Тэгээд хамт яг нөгөө бууны дэлгэрүүд ороод янз янз буруу сонирхож байсан. Тэгээд гернат зарчихсан уу? Сая арай зарахгүй хаа. Гернат зарчихсан уу? Арай зарахгүй хаа. Тэр гернат минут бол байхгүй. Тэрийг бол ерөөсөө dark web-ээр л авах хэл тээ. Дайны зевсгийг бол тээ. Аймар аа. Тим том боо шалцсан тэгээд том буунууд байгаа. Аа шотгын өдрөл байгаа. Том юм. Би сая сүүлд Utah-д очиод яг нэг найз дээр оч нэг буугар бодож үзсэн аах. Тэгээд тэр миний амьдралдаа яг хоёр дахь бодолтойсэн. Тэрний өмнө болохоор нэлээд багада бодож ирсэн аах. Тэгээд яг гар буугаар ингээд бодож үзсэн чинь гээд эвгүй байсан аах. Ингээд нөгөө хэдэн тишээ ингээд өсчихэд болтгоо. Тэгээд би заа зин жоохон эвгүй юм байна гэж зөв боллоо гэд болсон аах. Тэгсэн цаанаас нь шатгаа Харин тэ цанаас нь тэгсэн шотган гаргаад ирчихсэн. Тэгэхээр н за энүүгээр ч нэг үзье гэх. Тэгсэн чинь дээдэлтэй нэг юм бариултаа олчдөг байгаа байхгүй. Тэгээ ингээд барьж агаад ингээд буутангууд айгу амар юм бэл. Тэ би энэ чинь харин өстө болчих гэсэн чинь. Чи чинь харин ямар сонингоор вэ гэв. Уг нь гар буугаар чи ингээд эвгүй байгаа бол баг шотган чамд ингээд чамд хүнддэн штэ гэсэн. Надаа энэ харин гоё гэсэн. Дүс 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 гэд. Тэр яг шотган бол яг ойрын занаас олвол буудах юм бол өстө хүний нүүр мүр цацаад авах юм бэл. Амар боо. Юу гэж биеийг цаад авах штэ. Харин штэ. Тэр л аюултай байл тээ. Кинонд гардаг картас өөр нөгөө шиг. Тэ тэгээд яг л кинонд гардаг шиг л юм байл. Яг тэр хүчийг өгч байгаа юм чи тэгэл яг нэг эрх хүний нэг тим байдаг тээ. Оо гэл. Яа. Тэр кинонд нэг гой нэг Джеймс Бонд байж нусаа нийлж байгаа юм шиг зүп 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 гэл. Тэр гой байх.
Тэр бол миний бодлоор яг амьдрал дээр нөгөө зөөлрүүлэгчэд байдаг үстэй тий. Дуун амсгахчтэй. Дуун амсгахчтэй. Тэр ихтэй арай л тийм амир аяхан сонсогдтук юм шиг үлээ. Ер нь дуугийн даардаг тий. Тий. Батаны буудаж үзээ дотор муухай аргагүй амир басч тий. Тэр ихтэй амир. Тий, мача нөгөө юун дээр ягаад Окленд Окленд оо. Тий. Узи ПЖ явах энэ төр тий. Аа. Оклендийн хөндөдтэй. Шарац Узи. Тий. Тий, тэгээд бид хэдийг бас очиад байгаа юу, рендж дээр дагуулж чад. Аа. Тэгээд юу яаж үзээд. Ер нь бол гал нээж үтсэн юм бас. Аа, клок 17 гэдэг нөгөө клок. Тий, клок шүү. Модон буу тий. А биш. Террорын төрдөг. Тий. Нэгний аа, тэгж үг. Усан буу клок. Тэр 45 контерчтэй. 45-ын юугаар сумаар бодсон. Аа. Тэгэл яг тэгтээ тэнцээ нөгөө хүмүүс өөрсдөө буунуудаа авчираад өөрсдийнхөө бууг яг очоод тэгээ тэнцээ цаг аваад ч гэдэг юм уу те. Ингээд яг рендж дээр буудаж бол тэгээ нээлттэй талбай юм билий. Тий, ажууд ч нэг том буудаах болоо. Хажууд хажууд тий яг гарбуугаар яг ингээ ойрхон ингээ буудаадсэн л та амар буудаа тэгээ тэнцээ нэг эс байсан. Тэгээд ер нь бол гарбуунууд байсан. Тэгээд ингээ дэргэн тойронд яг бууны чимээ ингээ сонсогдохоор би нэг юм нэг зөөлхөн юм ирдэн зүтсэнээс аахгүй. Аа. Тэгсэн ч гэсэн ихтэй баяр амар шокнд оролт юм билий ингээ. Харин тийм байна. Тамдим том чихвч өгөхгүй байноу те. Бүр ингэж. Тийм том чихвч бол өгөөгүй зүгээр юм юу өгөөл. Тэгээ яг хажууд нэг залуу юугаар бододлаа те гарбуу байсан баха. Тэгээд ингээ амар хурд урдан бододсоохоо. Тэгсэн чи бүр яг ингээ тан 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 гэж шаасан чи яг ингээ сонь ингээ нэг бие чичрээд байгаа юм шиг. Тэгээ би ингээ магазина дуусгачаа бууга 50 гута цаашгаа очиж алхаад тэгээ бууны чимээ бол бас хүнийг бол амар шокнд оруулахар юм байна. Тэгж байгаа толгой эргэж байгаа юм шиг болчихж байгаа үстэй те. Дүнгэнэд өвчөж байгаа үстэй. Тэр нэг амар чанга чимээ тэгээ дээрэс нь бас нэг жоохон одоо нэг аюултай те нэг бууч одоо өхлийн зэвсэгчтэй те. Тий. Галт зэвсэг учраас одоо яг ингээ зүрх хүн хүнийг одоо ер нь бол амьдралын зогсоох тийм хүчтэй зүйл гэд одоо бодож байгаа юм те. Дээрэс нь нөгөө нэг дай мантай кино мэнэ бодоол одоо яг ингээ хажууд ингээ хүмүүс ингээ буудалцал эхлүүл яг ямар болох вэ гэл. Тэр мэрийг төсөөлөнгүүд яг нөгөө дайнтай кино дэр ингээ аа гэл өөлж мөөлж идэж те зэргүүд ингээ бүр солирцсан. Тэр мөр бол одоо байдаг гэсэн баг. Ер нь бол одоо би барыг тэгж магадгүй л. Аль тийм юм бэ? Гэснээ яг гоо жоохон шокн сууж байгаа буцаагаад ирээд бүр юутай буудсан л та. Йога нөхч аа. Дага нөх гэдэг л юм лээ. Тий, шар. Гэтэ илүү одоо нөгөө тэр юунда дасцсан пампан гэл. Тий, яг хазаа. Тэгэхэд ер нь бол Америк бол лсэн амар зэвсэгтэй ер нь. Тэр одоо ер нь юунод таарва одоо ингээд буута хараа. Харь гаргийнхантай гэх шиг. Буута харуутай таарсан уу? Алуу юм дэрэмд үснэ юу? Одоо дэрэм мэрэмдүүлж л үзээгөө. Гэтэ буута харуутай бол тэгэл зөндөл таарна шүү дээ. Тэгэл ер нь олол тэгээд одоо юу тий заримдаа ингээд артист мартистууд ер нь тэгэл яг зур ганц хоёр нь буумгаа харуулдаг ч юм уу тиймэрхүү юмнууд бас байгаа. Тэгэл тэрнээс олол бүр амар буумгаа гаргаж дэрэмдүүлчихс одоо арай байхгүй тэгээд. Сайрамц гэсэн нэг тийм юм бас сонсож байгаа өгөл юм байна тийм бодолж байгаа. Гэвь нэл хүмүүс ер нь аягүй их гарбуутаа явж идэм бэлээ. Өөрсдөө хамгаал гэсэн үднээсээ. Ер нь ковбой стайл ээ. Хэл пейж гэдэг юм. Pistol packing. Буутаа. Таад одоо сүүлийн үед яг ямар уран бүтээл хийж байна? Ер нь яг одоо клип, дуу, дүрс, IMI гээл. Одоо харууд бас буутаа харууд ирж бас үүсгэлт юм байна тийм. Тэгээш шүү дээ. Тэний бүх хараад дуу хийхсэн гэдэг юм ингээл. Тий, тэгэл клип билээ болохлаараа тэгэл тедрэтэр гээл тэгэл зураг авах болно тэгэл. Аа, бит хэдийн хувьд болохлаар энэ хэд юу вэ л та. Яг студиэс гаргаж байгаа уран бүтээл гэх юм бол яг мэх цахгүй бит хоёрын хамтарч гаргаж байгаа birthday гэдэг дуу. Аа, тий, тэр дуу одоо юу нэ? А гоё дуу лээ. Манай салт сонссон. А сонссон. А за. Харин тэгээд тэр дууны харин клипийг хийх гээд ер нь хэд сая ихний зураг авалт хийсэн. Тэгээ одоо дахиад нэг хэдэн зураг авалт хийж байгаа. Тэгээд нэг сарын дараачаас цацагдах байх. Тэгээд боллон ТЖ биш хин Билли ЧК мэх захгүй гурийн бас нийлээд Last Night гээд электро техно хаус дуу гарч байгаа. Тэгээд тэрний бас клипийг хийгээд утахгүй бас нэг сар хоёр сарын дараа цэцгэх хэрэгтэй. Тэгэл тиймэрхүү хөгжмүүдээр ажиллаж байгаа.
Тэгээд яг нөгөө бүх юм нь өөртөө гардаж хийж байгаа гэсэн утгаараа яг нөгөө студийн уран бүтээл гэж яг гарч байгаа байхгүй. Тэгээд ер нь бол нэгцэн сошоо яг бид нэ одоо л яг одоо бүрэн хүчин чадлаар ажиллаж эхлэх боломжтой болж байгаа. Студ ер нь гоё болсон байл шүү дээ. Тэгэхээр бидэд хэлэн сэтгүүлж байгаа. Аа бас одоо тэгэл яг яах тусам дарах тусам далтай нь гэдэг шүү дээ. Ер нь бол одоо бол улам контентчд маань бол уран бүтээлчд маань бол итгэчихэж шүү дээ. Бүгд л юмнуудаа хийж эхлэв тэгэл. Тэгээ энэ бол бас их гоё юу болж байгаа юм шиг санагдсан яг нөө хүмүүс нэг сэрэт байгаа ч юм шиг те нэг оюуны хөвд яг гэдэг энэ 20 оны яг энэ үйл явдлууд ер нь хүмүүсийг ер нь чочол нилэн яалаа бас те бас алгадлаа те ер нь рефреш дарж байгаа ч юм шиг те тэгэлээ юу хилээ нэр одоо бидний ажил төрөл чи ер нь найдвартай илүү те одоо энэ эдийн засаг гэж чи найдвартай юм уу за юу улс орон мороо Хэдэт байдаг чи юу ямар сонир орон байм орон байгаа юм бэ тэгээд харин би харин одоо чинь орлого зарлага дээр хүртэл айгүй анхаардаг болж байгаа хөөхгүй тэгээд за одоо илүү зарлагуудаа хасъя тэгээд нэггүй болов те бас одоо сая ингээл хідэн сар ингээ бүх юм хахад бол тэгээд төрөөсөндөө алуулаад ингээ явж танаач гэсэн бас яг адилхан тэгээд зовлон тоолсон баг тэгээд тэр олон дээр яг ингээл илүү зардлуудаа яг танах нь хэрэгтэй болсон. Тэгээд одоо яг эргээд харангууд бас нэрээ амар илүү зардлууд ингээд хэрэгжилжсэн на өнгөрсөн жилийн хувьд ч юм одоо тарцуулах юм бол ингээд амар харагдаж байгаа хэрэг тийм. Тэгээд үнэхээр сарамстай жил бол ялцчихв. Харин тэгээ. Энэ жил юу н харь гаргийнхаа ирэх болоо гэж байна тийм. Сүүлдэ баг одоо харь гаргийнхаа ирэх тултуу болоод байгаа юм шүү баг тийм. Тав илүү 6 сард чи нөгөө Пентагоноос UFO-гийн бичлэгийг гаргасан штэ хүмүүст үзүүлсэн штэ гэсэн чи хүмүүс таогоогүй штэ тэр гэж тийм таогоогүй коронавитой тий тэр чин амар юм болох штэ тэгсэн чи арчаад ганц хоёр ширлсэн угасаар баг байл штэ хооны баг тий ер нь бол хүмүүс тий цочиртгаа болцсон байлээ те сүүл рүүгээ. Тэгээ. Уг нь өнгөрсөн намар чи нөгөө нэг Area 51-ийг Great in me гэх нэг тийм болоод тасан гэсэн үг. Тэр чинь яг joke гэж эхлээд тэгээд яг нөгөө social media гэдэг юм чинь шуурал хэр шуурдаг үү гэдэг. Тэгээд хүмүүс ашигласан байсан юм зү. Тэгээд сүлд хүн амтай очицсан юм жисэн штэ энэ чи. Энэ 20 ягаад ингэж ингэс нэг санаж нөгсөн чинь санах ягаад гэсэн чинь Area 51 Radius-аас шиг юм болсон штэ. Тэг тийм юм яа гэдэгтэй. Харин тийм. Энэ бол яхаа жоклах л таа. Гэтэ одоо үл мэддэх юм нэстэг битүүд ер нь бол яг байдаг гэдгийг бол хүлэн зөвшөөрчлөө шүү дээ. Америкээс тийм. Тийм, тойрын үед юу гэж боддгоо? Тойр өөртөө. Би нэг тийм бичлэг үзчихсэн. Яг нөгөө нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Одоо Боб Лазар тэгэл одоо өөр бас тийм одоо харь гаргийнхан тэгээ ажиллаж ийсэн ч гэдэг юм уу те тэр харь гаргийнхантай ажиллаж байгаа цэргийн бааз дээр нь ажиллаж ийсэн ч гэдэг юм уу тиймэрхүү хүмүүс асын ярилцлагаас ингээд сонсож явахт бол Америкууд айл 50-аад онд 2-р дайны дараа ер нь харь одоо саарлынгийн харь гаргийнхантай холбоо тогтоогод Айзенхауэр ерөнхийлөгчийн үед яг ер нь бол одоо бүр цагаан ордон дээр харь гаргийн нэстэг битүүд ирж одоо яг дээр нь хэрж мэрч те бүр Америктээ уулзч Америкийн ерөнхийлөгчтэй уулзсан. Тэгээ тухайн үед Айзенхауэр ерөнхийлөгч өөрөө цэргийн генерал хүн байсан болохоор ер нь бол энийг бол яг цэргийн нууц гэж үзэж те. Тэгээд одоо тэдний технологиос ер нь бол Америкод авсан. Энд тэр одоо тийм солилцоо явагдсан гэж ер нь яригддаг юм билэ. Тэр яд байсан. Тэгээд бүр юу яжсан бүр цохон байгуультай уулзалт одоо айлчлал гэх юм уу онгоцны нисэх буудлууд дээр ингээд яг бууж газардаж бууж муугаад ингээд хүлээ аваад хоёр талаас одоо ингээд нэг сайд нар уулзж байгаа юм шиг тийм юм юу болж исэн энэ төр гэж ярддаг юм бэ лээ тэгээд одоо тэгээд энэ юм яг сонирхолтой ч гэсэн одоо ингээд нэг бодоод яваад байгаа чинь чайшин тэг гэхтээ гэхдээ бас яг тиймэрхүү технологиуд байдаг одоо жишээ нь таталцах хүчний эсрэг тийм одоо юу үзүүлдэг? Одоо соронц 2 соронцгийн нийлдэг шүү дээ. Тэр шиг юм анти гравити тийм одоо хөдөлгөөрүүд энэ төр тиймэрхүү юм дээрээс нь ямар ямар тийм нууц ийм төслүүд байдаг л гэдэг юм лээ. Олон нийтэд яг хав зарлахгүй. Гэхдээ нууц төслүүд байдаг. Тэрний юм нууц одоо баазуудаар одоо хэрэгжээд тэ туршигтаад байж байгаа. Тэгэл одоо ч сүүл рүүгээ бол одоо дайман болох юм бол
бараг сансарт байлтах гэдэг юм шүү. Аа. Тийм бах тийм. Яванда тийм л болж таах байдаг шүү дээ. Бүх хиймэл дагуултууд нь унгаал мэдээлэл бол. Хиймэл дагуултаа нөөсөн л бараг ялхаа. Юу юм биш үү? Сансарт ч нөөрэө бүр хог навшороо дүүрсэн байдаг гэж яг нэг бүрхүү тавиараа. Зургийг харсан чинь ингээ зүгээр нэг юм шоргоолцны үрдэн дээр ингээд баахан шоргоолцнод гүйж байгаа юм шиг. Яг тэр өдөөш хиймэл дагуул гараад нөгөө салдаг биенийхээ эсийг зүгээр тэндэ хаяа явчихдаг. Тэгээд дээш одоо хідэн хиймэл дагуул гарлаа. Тэгээд тэрийг ерөөсө одоо янзтэй буцаж авчих арга байдгүй. Тэ. Тэ. За тэгээд харь гарагийн яалаа. Юу яатсан бэ шүү дээ? Трамп бүр яг эргээд бүр цагаан ордондоо ирсэн биз тээ. Сая бичлэгээ үзлээ бүр нэстэг тэрэг мөргээр ирээд нэстэг тэрэг лөө ясалч баслаа бүр яг сүртэй биз тээ. Ясах зүгээр кино юм аа яг хажууд нь нэг зөв кино баг явж идэв юм шиг үү тээ. Тий. Буужааг нь амар слоу мошн. Тий. Яг эргээд мөртлөө баатарлаг 2-3 өнцгөөс авч марцсан ч ашиг буужаа процесс юм. Тий. Яг кино шиг авч яасан амар шахаа махаа гоё орж. Залууч юу нөөрэө нөгөө дэр үйсэн биш нөгөө шоу хийсээр байгаа. Entertainment гэдэг талаас бас жоохон өөрийгөө хөгжүүлж юм мэддэг хүн шиг санагддаг шүү дээ. Ер нь бол хийж байгаа өчөлтөрчсэн Twitter-ыг харахад юу вэ? Бараг 20 tweet те ара араасаа цагийн зайтай бичсэн ч их шиг те. Тийм. Зүгээр зүгээр. Уурттай юм би те. Caps Lock-о дарж байгаа бичсэн бүгд. Бүх хэсгүүд нь томоор ууртай эргэж загнаад орилоош байгаа те. Бүр цаанаас те. Эргэ ирлээ. Тэр өглөө бас бол Трамп загнуулчдаг шатс бас. Яа, бас дэлхийг загнаж байгаа хүн л те бас. Бас амар амар. Ер нь бол бас надад л амар тийм альфа мэйл юм шиг санагдав яг. Аа. Яг л одоо нэг тийм хазрах те. Аа. Тийм. Аа. Окей. Сая ярэ өөр тийш явах гэжсэн үү? Тийм. Харь гэргийнхээ ирчихсэн. Боб Лазар ирчихсэн те. Тийм, Боб. Бобби. Bobby D гэх юм. Bobby D гэдэг рэпер гэдэг сте. Гэтэ нөө. Миний нэр нь Bobby D. Та тий санаж чинь энэ дээр үд бас тий санагдсан багтай. Юу энэ юу юуг л харь гаргийн юмнууд нь ирэх гэж байгаа юм шиг. Ирэх жоох нэг юм царайг нь хаарчих юм шиг зургтаар ч юм уу. Тэгээд тийм санаж чинь бас нэг ийм юм ярд байд юм биш нөгөө Мичио Каку гэдэг нэг физиксист байдаг. Нил Деграсс Тайсонтай адилхан. Тэгтээ арай яг өөр төрлийн. Тэр болохоор одоо харь гэргийнхний тухай асуусан чинь залуу болохоор харь гэргийнхэн баг дэлхий дээр ирээд байжсэн бидний хажууд байжсэн чинь бид нэр анзаарч чадахгүй те. Ягаад тэгэхээр тэд нэр хэрвээ бид дэлхий дээр ирэх одоо технологитой байсан бол оюун ухааны үед бидрээс хав хол илүү хөгжсөн байгаа те. Одоо шин бид нэр юу гэдэг чи одоо хэрэм ч юм уу нохоог харахаар одоо бид нар тэрийг хараад идэг нохоо гэхдээ хэрэм ч юм уу биднэрийг ерөөсө тоож алж илцдэггүй ч юм уу те. Тийм. Бараг шаргалцны үр дүн гэдэг чи тэр чинь. Тий, яг үнэ. Тийм, бид нар одоо шаргалцны үрэн дээр байж байгаа шаргалцтууд хажигвар нөнгөрч байгаа хүнийг бол бид нар нэг анзаарахгүй. Тийм. Аа. Би бол энэ дээр нэг юм дээр санаа жоохон зовж байгаа одоо мана Нарны аймагч одоо маа дэлхий чи яг амьдрахад амар төгс гараг штий. Тэгсэн марны нарны аймагч өөр айгу залуу гараг, залуу нар штий. Тэгэхээр одоо амьдрахад халуухан их олон жил амьдрахад үнэхээр тухтай газар болохоор л хамгийн асуудалтай хэсэг байх гэж боддог зөв. Тусдаа тэгээд харь гэргийнхаа ирэхийг оролддог гэж юу? Хөө яг хөө зүгээр энэ судалгаа дотор нь ийм олон жил амьдарч болох гаргуудыг бид нар судалж байгаа. Аа нэг нь тагсаалт бол байж л байгаа. Хамгийн ойр хаан, хамгийн гоё нь хаан байна гэдэг. Яа. Ова онготтой ярьж байхад бол ер нь оюун ухаан зөвхөн энэ сэр нуруутай бежэж нөө доороосоо дээшээ хөвгддөг гэд. Ой босоо тэглэхтэй гэдсэн тий. Тий, хөвтөө тэглэхтэй амтд бол оюун ухаантай байх боломжгүй. Ер нь ингээд сэр нуруу нь илүү дээшээ ингээд. Ер нь бол энэ бол яг тэр мэдрэлийн систем юм шиг байна. Яг мэдрэлийн системтэй хүн одоо ингээ эргэн тойрноо барьж үзэж болж юм те имийг мэдрээд ингээ мэдээлэл аваад ингээ дата цоглуулж байна гэсэн үг шүү дээ те. Тэгэл тэр нь тархилоо нацаал ингээл яасаар агаал тэр мэдээллүүдээр одоо юу гэдэг нь кодлол те нэр өгөөл ч юм уу. Тэгээ дундын кодон хилтэй болоод тэр овоо онгоны талаар ер нь подкастыг сонссон уу? Recommended бас гэхдээ би яг сонсог. Ямар подкаст гэсэн бэ? Зөв тав уу? Зөв тав.
А тий сонсчихсан сонсчихсан. Айгу сонирхолтой сонсчихсан. Батаг орсон дугаараа сонсчих ийм яриад байгаа байхгүй. Одоо ингээд харь гаргийнхан гэж байдаг гэж байгаа байхгүй. Бид нар ингээд манай гаргич юм таван юм өөр үйлдэл төр таван өөр төрлийн амьдрал оршдог. Таван өөр зүйл оршдог. Тэрийг мэдрэх арга байхгүй. Хэрвээ чи мэдрэхийг хүсвэл өөр дээр Wi-Fi хүлээж авахчтай болчих. Тэгээд интернет өрчөнд ингээд ингээд шал өөрсдөө төсөөлөх аргагүй. Өөр хэмжигдэх. Би Wi-Fi-ны нэг юм нэг юм энэ нэг эвэртэй Wi-Fi мэдэрдэг интернетэд ингээд ордог бол шал өөр амт болчих шүү дээ. Тэр шиг л зүрж ярьж илээ лээ. Тэгснээ бидрийг манай гариг бол амар хог тарьдаг. Тэгээд энэ өөр соёл иргэншил рүү харь гаргийнхан руу хог ноцдог. Тэгээд бидрийг оркор их дууддан бод. Гэхдээ тийм юм гэрэн би бүр гариг. Манайг бол амар хог хайдаг. Орк гэж хог гариг ийшээ тийшээ хог их хайдаг байдаг. Тэрээс болж айгүй их шүмжлүүлдэг. Тэр нь яг тийм сүнсэн хэсгийнхнийх нь айгүй их шүүдэг юм шиг байгаа. Тэгээ ер нь нэг юм юу байдаг юм шүү. Энэ одоо iCloud гэж яриад байгаа шүү дээ. Бүх одоо iPhone-уудын мэдээлэл нэгээд нэг юм нэгдсэн юм сервер тадгалагдчихэдэг те. Тэндээсээ одоо тэнцээ ер нь бол баг ой санамжаа хадгалж байгаа гэсэн үг шүү дээ. Хүний одоо бүх зураг одоо яриа, текст юу гэдэг нь бүх мэдээллүүд тийшээ хадгалагдчихаа. Тэгэхээр яг энэ болохоор уусаа юм байгалийн систем юм болоо гэж бодоод байгаа шүү дээ. Хүн өөрөө одоо гар утас шиг гэх юм уу те. Ийм одоо юу болч одоо ер нь бол юм төхөөрөмж байгаа байхгүй те. Мэдрэгч, эргэн тойронтойгоо одоо харилцагч те. Ийм тэгээд бас дээрэс нь сигнал хүлэн авахч те. Оюун ухаантай. А тэгээ бидний одоо оюун ухаан ухамсар одоо энэ юу те сэрхүү энэ одоо сүнсэх юм уу те энэ юм чи ингээд дээрээсээ одоо юу гэдэг юм ер нь бол одоо бид нар ингээд сигнал авч харилцаад байдаг. Тэгээд яг хөө нөгөө овоо онготой ярьж байгаагаар таван өөр одоо ийм хэмжигдэхүүн гэх юм уу таван өөр ийм солонгийн өнгө шиг ийм өнгө дэлхий дээр байдаг гэд өөр реалити гэж байгаа байхгүй. Тэр нь болохоор одоо ер нь бол Mobicom, Skytel, Unitel, G-Mobile гэдэг шиг л өөр сүлжээнүүд байдаг юм шиг. Тэгэхээр одоо ер нь жоохон оюун бодлын талтай гэсэн үг үү? Тэр бол одоо юу тий хийсвэр тийм ер нь тий оюун бодлын сүнсний гэх юм уу тийм одоо нэг subconscious гэдэг нь шүү дээ. Subconscious mind гэж хэлдэг шүү дээ. Аа одоо тий одоо 70 хумсар гэдэг байгаа шүү дээ. Тий. Тэр тэ яг хамаатай байж. Гэтэ би 70 ухамсар бол бас яг халбоотой хаа. Тэ яг сүнс 70 ухамсар хоёр одоо яг яг зааглах юм нь яг юу юм те мэдэхгүй шүү дээ. Хуцаал. Тийм. Тэгэхээр юу одоо хүмүүсийн юу байдаг те нэг юм одоо клауд гэх юм уу тэнгэр те. Тэнгэр дээр хүний одоо сүнснүүд хадгалагдчих идэг буцаж ирдэг те. Энд ч нэг амьдралаар амьдарч ингэж торчлох хоримтлуулж байгаа буцаага яваал тэгдэг юм. Тэгээд одоо онготууд нь болохоор яг тийм юу гэж яриад байгаа хөөе. Яруусаа алга болох, алга болж болохгүй мэдээллийн сан гэдэг. Дусдаж болохгүй тийм амьдралын туршлагатай тий. Одоо жишээ нь Чингис хааны амьдрал бол үнэхээр бүр юм ховрын ховор одоо тийм амьдрал байгаа хөөе тий. Онцгой тийм бүр мянганы хүний амьдрал тий. Тэгэхээр тэр амьдралын туршлага мэдлэг тэр одоо юу сүнсийг бол 12 ертөнцийн ингээ хадгална гэж бодд юм ээ л да. За энэ зургийг устгаж болохгүй гэдэг шиг тий. Тэгээд тэд нар нь одоо юу гэдгийг эргэж ирээл буурч ирж мөрөөл ингээл бидэртээ бас харилцдаг юм нэг. Тим одоо систем юм шиг сонирхолтой энэ дээд яг ямар хүмүүс нь эргэж ирдэг юм бол тий. Би болохоор амар олон шашин дээр орчихж үзсэн. Гэхдээ бөөг бас айгүй хөшөлтдөг байсан. Тэгээд тэр жоохон сүултээ жоохон хөшөлтдгөө болсон. Тэр ихэдээ жоохон шашингүй болсон л та сүултээ. Гэхдээ болоод бүх шашныг хүндэлдэг. Гэхдээ яг би яг энэ тухай сонсчихсан л та яг бөөгийн яг шашны тухай яг ингээд судалж байхдаа яг бас яг тэр нөгөө мэдээллийн сан гэдэг шигтэй яг юм байдаг байдаг гэл тэлэх сонсчихсан. Гэхдээ айгүй сонирхолтой яг ингээд уншиж үзэх юм бол айгүй гоё. Тийм. Эсвэл нэг хүн чи өөрөө яад юм шүү яг угаасаа бөө шүтээд байх шаардлагагүй ер нь өөрөө өөрийгөө нэг ингээд яагаа тий зүг авч явах тий одоо юу гэдэг чинь өөрөө өөрийнхөө тий өөртөө итгээд тий өөртөө одоо хүч өгөөд өөрийнхөө үгдээд яг одоо бидний яг шууд үгдээдсүүд бол бидний хувьд бол одоо шүтгэх ёстой юм нэгэд байгаа байхгүй тий одоо баярхуу ахын нэг ярьж байгаагаар бол тий одоо жишээ нь Английн одоо Их Британий хааны гэр бүл байн тий. Виндзорын гэр бүл тэгэл одоо энэ Ротшилд Рокфеллер тий.
юу гэдэг юм бэ? Дэлхийн том том одоо хүчтэй элитүүд үү? Элитүүд одоо дээр үеийн бас манай хаад ноёд те. Аа одоо дэлхийн тахны язгууртнууд бол дандаа нөгөө одоо хин нэгний бурхан, хин нэгний шашныг шүтгэж дандаа өөртөөхөө үг дээдсийг шүтдэг байсан. Тэндээсээ одоо хүч авдаг. Тэднэртэйгээ харилцдаг. Тэндээсээ одоо тэг их тийм мэдээлэл авдаг ч гэдэг юм те одоо онгодод одоо удмынхаа улаач төр бодог шиг тийм хүмүүс байдаг. Тэгээд тэр хүмүүсийн доотлол нь болохоор ерөөсөө юу мөрөгдөг одоо номлолт мөрөгдөг тийм хүмүүс байдаг. Тэгээд тэрний доотлын левел нь болохоор ерөөсөө багшид мөрөгдөг гэлөө те. Эсвэл эсэргээрэж байж магадгүй. Юу ч гэсэн ер нь бол тэрхийг захирддаг хүмүүс бол хэзээ ч амар хүний өвд эзэг шүтдэг. Өөрсдийнхөө өвд эзэг шүтдэг. Гэдэг юм байлээ. Би бас тэрэн дээр тэр нөгөө хятадын нөгөө нэг одон тамцсан бодлого энэ төргээл яриад байдаг шүү дээ. Тэгээд би бас тэрийг аягүй зөв гэж боддог аахгүй тий. Одоо яг тийм одоо яг өсөр насны хөвгдч аж жоохон докторгүй байгаа шүү дээ. Одоо амьдралын мэрэглээ сонгох ч юм уу. Дэмроо нэгэн зүйл дээр тий. За даав нэмж байлаа гэж заавал нэмж бол гэдэг. Гэхдээ яг би бол тэгэж боддтой яг заримдаа өмнөхээр тэ хүүхэд навсан байгаа олоор тэрийг нь дагаад болчул зүгээр ч юм шигтэй тэг өнгөт нөгөө яг төрөний одоо гэлэдүүд чинь юу ээжсэн бэ гэхээр ерөнхийдөө дандаа улс төр эднийг юм улс төр эдийн засгийн том том сэтгэлтнүүд байгаа байхгүй тэгэхээр мэдээж яг тэдний хийж байгаа зүйлүүд нь ингээ хойч үедээ мөнгө өвлүүлэлт явж байгаа болохоор тэрийг залхамжруулаад аваа явахын зөв тэгээд бас ерөнхийдөө бид нар ч гэсэн ерөнхийдөө тодорхой хэмжээгээр ингээд өөрөө үнэхээр нэг юм их сайн хийгээд ингээд хийж чадах юм бол үр хөвгтөө өвлөлөө цааш нь ингээд аваад явуулах нь бас зөв юм шиг надад санагддаг байхгүй. Тэгээд тэгэхгүй бас ингээд тий заавал тий эцэг ихэсээ өөр байх хэрэгтэй гэдэг ингээд бүх юмээ өөрөөр хэлчихсэн гоот тий тодорхой хэмжээнд нөгөө удам дамжсан юу гэдэг чинь бас байхгүй болчих юм шиг бас туршлагаан тий тий туршлагаан ч юм уу тий. Тэгэхээр бас тэр талаасаа бас тиймэрхүү байх хэрэгтэй юм шиг надад заримдаа санагдал. Тэгэхээр одоо төрөнд ярьсан шиг нэг одоо тэр сүнс ч юм уу тэр би ч н одоо нэг үүлэн дээр л байгаад байна гэсэн шүү дээ. Тэгээд буцаж ирдэгтэй. Одоо тэгтээ тэр чинь ер нь бол тэгээд технологийн хөгжлөөс болоод баг бид нэр өөрсдөө тим болж хувирах гадах шүү дээ. Тийм шүү дээ. Хоёр тэр зүйл одоо Elon Musk-ийн хамгийн сүүлд гаргасан нөгөө компани Neuralink-ийн компани шүү дээ. Тэ. Сүүлдээ мого гаргасан гахаанууд төр төрсөлт хийсэн. Тэгэл тэр компани зорилго бол ерөөсөө л тархин дотор чип игээл. Тэгээ эхний ээлж нь мэдээж нөгөө тархины янз янзын нөгөө мартан өвчтэй хүмүүсийг те Альцхаймер ч юм уу тиймэрхүү хүмүүсийг одоо ямар нэгэн waiver мартангуут нь буцаж зохиулж тэрийг нь сануулдаг ч юм уу эсвэл тэрийг нь буцаж play replay хийж буцаж нөгөө хүнийг нь сануулдаг те хөгшин тим настай хүмүүс. Тэгээд тэр чин мэдээж явсаар агаад бизнес болж эхлэн те бизнес болж эхлэхээр яах вэ гэхээр хүмүүсийг одоо энгийн иргэдэг оруулж ирээ тэр энгийн иргэл чинь яг го залуугийн одоо нэг амлсан юм нь болохоор юу байсан л та нөгөө тархи чинь интернеттэй холбоно гэж ярьсан байхгүй юу ерөөсөө тархинаасаа шууд интернет тоож байгаа юм тий тэгээ дуусаа тий тэгэл тий тэгэл тэр чинь явандаа явсаар байгаа л ер нь тэгэл бид нэр тархиа өөрийн оюун бодлоо тэгээ чаашаа шууд клауд дээр хадгалцдаг тэгээ тэндээ амьдэрч болно гэж яриад байхгүй. Одоо Matrix те, Matrix гэдэг нэг Matrix гэх кино шүү дээ. Тэрэн шиг л юм болох гэдэг юм шиг. Тий. За тэгээд өөрийнхөө бодлыг те, өөрийнхөө одоо нөгөө ер нь бол ухааныг юм уу те, ухамсарыг. Яг тэр чи яг дөрөнд хэл тий. Чи дөрөнд хэлсэн шүү дээ. Нөгөө бид нар ч одоо утас гэдэг юм чи баг бидний нэг хэсэг болчлоо те. Одоо бүх юм явж гин зураг, memories те. Тэнгүүд одоо бид нар чинь бас одоо cyborg гэдэг нь шүү дээ хүмүүс тал нь робот тал нь хүн гэдэг. Тэрэн шиг одоо Elon Musk чинь нөгөө Joe Rogan-аар яриадсэн шүү дээ тий. Би бид нар бол эхний generation cyborg-удаа. Яагаад вэ гэхээр чи одоо бодоод үз дээ. Юм бодохдоо тооны машина утсан дээр ашиглаж байна. Тэр чинь одоо бидтэй чинь нэг төрлийн л холбоотой болж эхэлж байна л гэсэн үг шүү дээ. Нэг үргэлжлэл болж байна. Тий. Тэр чинь тэгээд одоо технологи л гэсэн үг шүү дээ. Нэг төмөр юм байгаа даа шүү. Бод сай төрлөө. За би ингээд тархитайгаа ингээд чип холбоод бүх мэдээллүүдтэй ингээд одоо дээш ингээд нэт ингээд интернет орчинд ингээд нэг хадгалчлаа заяа. Тэгээд тэндээ бас ингээд тодорхой хэмжээ тархитай холбогдсон тэнд одоо дурсамж жагаад болохоо удирдах ингээд би тэнд оршиж болж чинь тий. Тэгээд унтчихлаа ингээд унтаад тэгээд дээшээ гарч яваад интернет орчинд ингээд үүрээд сат ч юм ингээд бас PUBG шиг гүүж мүгөө байж болно тий.
боломжтой шүү дээ. Тэнгуутаа би өөрийнхөө би цогцыг хөлдөөчлөө гэж бодъё. Аа. Зөвхөн юу аа дээр байгаа мэдээллийн сангаа ашиглаад өөрийнхөө мэдээллийг ашиглаад бие тархиа арчлахгүйгээр дээшгээ гарчлаа гэж бодъё зөө. Аа. Тэгмээ тэр чинь ингээд ажиллана гэсэн үг үстэй. Тэр чинь баага цаг хугацааг бүр удаашруулах юм шив. Тэг бие хөлдөөчлөө гэж бодъё. Тэнгууд би хөлдсөн зөвхөн өөрийнхөө мэдээллүүд дээр ажиллаа гэж бодоход амар удасны дараа босоо өөрийгөө сэрэн гут оё миний оюухан хоёр салчиж байгаа хоёр тустай юу бийт болт оё хус орчиж байгаа машин их боломжтой байсан гэж байна. Яа наачаас наачаас миний мэдээлэл сан өөрийгөө хөгжүүлж чаашаа явах боломжтой болчиж байгаа байхгүй юу? Аха. Одоо энэ бол өөрийгөө хөлдөөчөөр гэдэг шар тий. Өөрийгөө хөлдөөчөөр таг ажиллах хэрэгсүү. Ямар ч асуудал байхгүй. Өөрийгөө бараг реплика хийж болох юм биш үү те. Ер нь бол тэгэл яваандаа бараг те. Но Black Mirror-ийн нэг анги нь яг тийм байдаг үстэй. Тий. Өөрийг нь юм жижигэн device-ын дотор оруулаад ингээд төгчдөг. Тэгээ өөрөө болохоор ингээд эргэн тойрны харангууд юм цав цагаан юм ертөнцтэй байгаа байхгүй юу? Хоогоосон. Аха. Тэгэл бүг гэл камер асангуудын том дэлгэц гарч ирэл ангууд. Тэгээ өөрөө өөрийнхөө зарц нь болцсон байгаа байхгүй юу? Одоо өөрөө болохоор яг жихийн амдрал төр юм нэг юм төхөөрөмж байгаа байхгүй юу? Тэгээ гэр нь өөрөө юм смарт гэр. Тэгэл бүх одоо хөшиг мөшгийн нэгэл сэрүүлгийн дуургаал кофег нь бэлтж өгч мөгөөл яг өөрийнхөө боол нь болчихж байгаа хэрнэл. Яа. Тэгээд гэхдээ хамгийн гол нь өөригөө тэр дотор нь ингээ бүр ингээ зовж байгаа гэдэг ерөөсөө мэдхгүй. Эхэндээ нөгөө ингээ орчдөг байхгүй юу? Тэр оюу хоаны бичиж аваад оруулчихж байгаа байхгүй юу? Аа. Тэгснээ ингээ юу яаж байгаа? Аа. За чи энэ нэг хий юм ий гэдгсэн чинь гадны хүн ингээ нөгөө device тага ярьж байгаа байхгүй юу? За чи ийм ийм таскуудыг хий гэсэн чинь нөөцн дотор нь өөрийнхөө оогооч би яхара хийх хэстэй юм хэстэй ингээ эсэргүүцдэг байхгүй юу? За за тэгвэл чам 6 сар юу ч хийхгүй байх чаа гэсэн энэ дэр нэг гэснээ 6 сар гэж дарангуйтай. Окей, дарсан чи шууд тэр өөрийнх нь дотор нь device-ын дотор болохоор 6 сар байж байгаа байхгүй. Йоо. Асан юу ч байхгүй. Оюу ухаан ингээд галзуураад. Тэр нөгөөний хувьд болохоо нэг секунд л болж байгаа байхгүй. За яаж чинь одоо ийм хиймэр санагч чинь өсч. Надад юу ч аа, надад юу ч хамаагүй хийлэр. Гойж байгаа. Йоо. Тэр амар юм шиг тийм тий. Саяных барыг яг тэр шиг санагдлаа яг. Тэрэн дээр болохоор яг ингээд бичиж аваад цааш нь оруулцдаг байхгүй. Юу гэдэг нэг юм эмчийн үзлэгэрчлүүдтэй нэг юм тархинаас нэг юм нэг memory card хийснэ барыг авч маваад тэтгэжлээ нэг тийм. Аа. Амар шиг амар энэ. Ирээдүйд одоо энэ AI чинь тэгээ AI гэдэг аа энэ хиймэл оюун ухаан чинь ер нь бол энэ олон хитэн тэрбум одоо ухаалаг утаснуудаар дамжуулаа тий. Эдэр чи бидний яриаг биччихээн одоо чимээгээ гээд нөгөө бидрэ монголчж юм. Тийм монгол одоо үгийг ингээд шууд сэрүүлдэг тийм юу гарсан шүү дээ програм. Оо гарсан юм уу? Вау. Тийм гарсан тийм. Тэгэл одоо бидний яриаг бол тэр чигт нь шууд текст болгоод одоо YouTube дээр чинь ингээд цаанаас нь авто юу яддаг шүү дээ тий. Хадмал гаргаж болд нь шүү дээ. Тийм шиг. Тэр шиг одоо ингээд сэрүүлдэг. Тэгээ бидний алхаа гişгийг хэмчиж байгаа. Зүрхний цохилт мохол. Тий, зүрхний цохилт. Тэгэл оо интернетийн хэрэглээ, мессеж, яриа. Тэгэд хитэн тэрбум хүний тэр бүх датаг ингээд нэг AI ингээд супер компьютер дотор ингээд боловсруулаа тий. Анализ хийгээд тэрэн дээр одоо хүмүүс яаж харилцсан бүх хүн төрөлхтний бүх хилүүдийг сураад юу гэдэг чинь. Тэгэл бүр нэг юм супер тарих болвол тий штэ 2 жилийн өмнө л. Тий, 2 жилийн өмнө л Facebook-ийн нөгөө AI-ын хоорондоо ярьж ирсэн шинэ хэл зохиогоод ихсэж гэж байгаа байхгүй. Тий гэсэн. Тий илүү хурдан ойлгохдох юм уу те. Тэгэхээр аюултай л да AI гэдэг бол бас нэг амар том одоо хүн төрөлхтний дайсан л гэж яриад байгаа шүү дээ. Өөртөө хүчтэй тий өөртөө сэтгэх те өөртөө ховлох юм уу эсвэл бидний бүх мэдээлэл хамгийн гол нь байгаа болохоор л амар. Тий яг нэг л юм уу одоо өөрөө өөрийгөө мэдээд эхлэхэд тэгээ нөгөө оюун ухаантай болоод эхлэхэд тэгээд бид тэр олон мэдээллээр бол тэгээд тэгж амар хурцтай ажилтдаг те юм бол тэгэл юу бол юу хийж болж байгаа хөөхгүй те нөгөө квантум компьютерууд гарч ирэл аа харин тий тэгээд тий дээр квантум компьютер дээр гүйлгэчих юм бол тэгэл энэ ч одоо тэрээс би тэр асуултыг асуу гэж бодож байсаар надаа тойрыг одоо ингээд ирээдүйд те одоо ингээд югдөг чинь 50 60 70 жилийн дараа яа ингээд жоох ингээд мэдээж үхэх гээд өгтөхөөд байж ах чинь тийм тархины чип гарч ирээд ингээд тархиа ийшээ үйл рүү апплоуд хийгээд тэгээд те амьдэрч болноо гэвэл тоёр яах вэ
амьдрах уу гэсэн бол юу л бас батагийн төрөний хэлсэн шиг одоо тийш нэгэнт орцсон тэгээд буцаа гарч чадахгүй тэр чинь одоо immortality нөгөө өхшгүй мөнх болоод эхэлсэн шүү дээ тэ тэгэхээр одоо бас нэг төрлийн өөр зовлон үүсэж юм шиг тэ тэр орчин нь яг ямар байх юм бол тэ яг одоо юу гэдэг орчин өөртөл байх бах гэтээ ер нь нэг юм тэр нэг Minecraft шиг юм руу ороо PUBG MUBG руу ороо тэ тэ вирусээрээ додож модолч магадгүй YouTube Тэгээ ингэх واخ яг надад бол ингэж бодгоч би яг тэр дээшээ гарахаар ингээд мэдлэг бол супер болох бах. Тэгээ тэрийг гол нэг гой ашиглаж чадахгүй дээр л нэлийн зовх бах. Бээрээ тэгээд алдаа хийж чадахгүй байгаад амирх зовж магадгүй гэж бодож байна. Тэгээ эргээд ийм би биетэй болмоор нэг амир өвч шал мэдэрдэггүй махад ядаж юмсэс ингэ таашаал авдаг тийм. Ерөөдөө тэгээд за 70 жилийн дараа ингээд ингээд дэш ангад одоо яач штэ интернет орчинд ингээд орчин штэ тэгүн гута бие бол зөв хөлдөөш болж гин эсвэл бие нэг ашиглахгүй байсан ч болж гин дахиад 70 жил ч юм уу 100 жил өнгөрсний дараа гой гой модельуд гарч ирэх бие модельуд эсвэл эргээд хүн рүү ингээд ийм одоо уурын хүн рүү тарих руу бас эргээд бас юулах процессыуд хийгдэх баха ер нь гэхдээ тэр гэрээг нь сайн уншмаар юм байна гэсэн юм байна тийм бах та гэрээг нь залтаа яг одоо чинь Нэг ертөнцид ингээ гаццдаг те за оо Sims ч юм уу те тэр чинь бас яг ингээ хязгаарлагдсан л байгаа штэ тий энэ хүртэл явж байна штэ оос код оо тэгэж хязгааргүй код гэж оо за яг байж болох юм те гэхдээ гэхдээ яг модель нь бол яг оо манай дэлхийн шиг модельтэй байх ер нь оо тэрэн дотор ер нь юга зогсоох тэр амьдралаа зогсоох тийм сонголттой байх хэвээр байна тий за оо ингээ ер нь яг ингээ уйдчих юм бол те Тэгэхээр яа одоо шийдвэрлэх тийм нэг компани сервис нэг юм уу ирээдүйд төлөө барагддаг гэрээ нэрийн систем баг гараад ирж байгаа юм шүү тэ үнцэн цаг үрээд хэчүү тэгээд одоо нэг буцаагаад бие модель руу хийж мэх юм уу тэ тэрэнд бол маш их ихтгэл даалгаж байгаа юм л та тэ тийм шүү дөрөнгө ингээд ерөөсөө чамаг боол олгож малгоод ч юм уу эсвэл эн тэнд ингээд жижигхэн өрөөнд дотор хорж мориод ч юм уу ингээд бүр тарчлаагаад эсвэл тамлж амлаад ингээд тий хүчтэйгөө мэдээлэл өгдөг. Тэгвэл ингээд бие өгж байгаад ингээд тамлааш хагаад байвал яах вэ тий? Ямар бие? Одоо тий виртуал би яг ингээд чам мэдэрхүү өнгөтэй өвчин мэдэрдэг болгонгоо тамлж амлааш хагаад байвал тэгвэл бас хэцүү л юм тий. Тэгэхээр яг буцаад гарах тэр тоглоомноос ингээд шууд өөрийн хүслээр гарах тийм нөгөө юутэй сонголттой байхгүй бол Тэгвэл яг оо 70 жилийн дараа гэдэг чи одоо би одоо 90 мэрт баг 100 муу болчихор чи баг боцож ороод чи яах юм те тэндээ баг байж байгаа л яв юм байж байгаа л устсан дээр баг охгүй тийм тийм устсан устсаж чадахгүй юу гэдэг чинь тийм энэ чинь өөрөө шийтгэхгүй болохоор анхны хүн бас арайч болохгүй л гэдэг Тэгэхээр одоо ч би эндээ орчоод яг нэг өгөхийн завлан гэж байгаа ш тэрийг мэдрээд өгөх нь гэхэлээс жоохон юу гэлэн тий бас. Тэгэхээр бас өөрөөр хүсэж магадгүй ер нь. Хүсэж магадгүй юм байна. Одоо хүний сүнсийг ол хөвлөн гэж бол байхгүй ш тий. Одоо эн чинь механик юу руу орж байгаа ш тий цахим юу гэдэг вэ? Дурсамжтай л юм л та. Тий цахиурын юу руу орж байгаа төхөөрөмж рүү чинь ер нь бол чиний бүх тархины сигналуудыг чиний тархины жижиг юм бичил нэг юм цахилгааны бичилтүүд ч гэдэг юм те тэр бүх юм чим бүр ингээд тэр чод хитэн тера мэра оо тархины тэр юу те үйлдлийн системийг ингээд бүхлээр нь хоолохын тулд оо ямар их багтаамж байх бол те сүүл ер нь бол хүн бол ингээд нэг юм сигнал болоо орчиж байгаа байхгүй те нөхө нөхө болоод тэр бүх компьютерийн хэлж угаасаа 01 нэг нэг 0011 гэл те 01 тийм хоёр тооны системтэй юм чи Тэгээд тэгэхээр одоо жишээ нь сүнсний асуудал цаа байна гэж байна. Тийм, яг чиний сүнс чинь бол ингээд дээшээ аль хэдийн яг органик сүнс чинь гэх юм уу те. Байгалийн сүнс бол ингээд угаасаа дээш явна. Тэнгүүт чиний тархины бичлэгийг ч гэдэг юм уу яг ингээд сигнал болгоо оруулахад бол яг чи өөрөө байхгүй хаа. Тийм. Яг л сүнс чинь угаасаа дээш явчих. Тийм, яг дурсамжаар л амьдрна гэсэн үг шүү дээ. Тэр нь дотроо яг сэтгсэн ч нэг тийм яг жинхэнэ хүн шиг байж чадахгүй хаа. Угаасаа баг Android бол Siri шиг л болчих байлгүй. Ямар ч юм цаг хугацааны мэдрэмж байхгүй. Одоо юу гэдэг чинь. Яг цаг хугацаа эсвэл мэдрүүлж болох юм болов. Бид нар хэвчээ бодож байгаасаа миний бидний нэг Matrix шиг simulation л оруулна гэсэн хэлэг юм байгаа байхгүй тийм.
Яг го мэдрэмжийг бас одоо таамаглаж одоо тоомоогоор өгж болох боломжтой юм болов гэж бодож байна. Яг тэр хүн нэг юм мэдрэхээр тархинд нэг юм одоо тий одоо нейронодор нэг юм гүдгч юм уу тий ямар нэгэн дөлгөө тэгээ трийг нь хүлээж авч чадчих байх юм бол трийгээ буцааж одоо буцаагаад одоо буцаж төлөхөд өгөхөөр чинь тэр чинь тэгэл ялгаагүй мэдрэмжээ буцаж авна гэсэн үг шүү дээ. Эсвэл адилах юм уу гэж юм уу тий. Яс маханд нь ойлгуулна гэдэг шиг нөгөө нэг. Тий. Тэр ертөнцид нь бас нэг тийм амар мэдрэлийн системтэй би хийх хэрэгтэй баг тий. Яг ингээ өвчин мэдэрдэг. Тэгтээ амар хол байгаа юм байна тий. Тий дэрдээ одоо ингээ дурлна шал. Тэр яг жигдээсээ яг юм симуляшн хийхээр байгаа шүү дээ. Цоош нэр яг дахиад яг энэ ертөнцийг дахиад хийж байгаа юм шиг лээ. Тэ энэ ертөнцийг яг дахиад л хийх юм байна шинээр. Тэгжээс л гоё яах юм бэ тий. Тэгтээ яг арай сайжруулах хийх батал та. Магадгүй тэрнээс юм нь одоо биолог сайн хөгжөөд магадгүй бид нэр одоо хөгшөрхөө өлчих магадгүй энэ тий. Яг баг тэр нь илүү мах бодийн хувьд те амархан сонсож чинь. Одоо ихтэй ургуулал байгаа юм шүү те ер нь. Гэтэ тэр чи амар үтэй байх хаа ер нь. Тийм тийм хүмүүс бол одоо нэг юу ядгийн юу гэдэг чинь те яг нэг ер нь бол гар утс бол ууса ер нь хүний бие рүү бол утс бол орох байх. Тийм байх. Компьютер орно гэсэн үг шүү дээ гар утс гэдэг чинь. Хүн өөрөө ер нь бол компьютер Wi-Fi болгодог бол ороод яг тал ажлыг хийх л байна. Тэр чи одоо тооны машин шиг бидэж байж чадахгүй шүү дэрхэ бүр ашиглан чийсэн. 10 орн дотог 10 орн дотог үржүүлэхгүй шүү. Яг л үржүүлэх хэрэгтэй шээх. Монголын оюун ухааны академи байхын чинь гараа ингэж шахаад ингэж өгдөө. Сарабанда. Тийм байна тий. Тэгэхээр яг л амар л. Тэгэд компьютертэй олчингууч аль хэдийн угаасаа гар утс чинь бидний юм тэгэл нэг хэсэг болцсон шүү дээ. Тий, тий, яг үнэ. Гэрээсээ гахтаа уцаал төрүүлж шалгаж шүү дээ, тий. Тий. Төрөвчнээсээ төрүүлээд уцаа шалгадаг болсон, тий. Гэтэ угаасаа яг энэ одоо бидний амьдарч байгаа зүгээр энэ амьдрал аа өөр амьдрал үүдсэн юм шиг, тий. Гэтэ яг одоо энэ бол яг хамгийн төгс байгаас тий. Одоо төгс юм уу нэг юм одоо бараг л төгс, тий. Ягаад? Юуны хувьд одоо амьдрал гэдэгт одоо тоглоом гэж юм уу те одоо видео тоглоом гэж үзэх юм бол графикийн төгс те а юу н жихнээсээ оюун ухаантай те тэгээд ийм жихнээсээ ийм одоо сэтгэл хөдлөл байдаг те одоо хайр дурлал те зовлон тэгэл олон скилтэй те тий үзэн ядалт одоо тэгэл жихнээсээ өвдөлт мэдрэн те жинхэнэ шорон боронд орч мараа те тий Тэгэхээр энэ бол яг ингээд одоо юм. Яг тэр бидний яриад байгаа тэр симуляшныг бол ингээд тулгацсан. Аа. Тим одоо юу байгаа байхгүй те. Тэс чи бид нар симуляшн амьдэрсэн байлаа яг хаа. Босоод ирсэн чинь. Бараг сүүлийн үед би бол тэгж одоод байгаа шүү. Бид нар уусан тоон дотор амьдэрч байгаа гэж бодоод байгаа шүү. Тоон дотор. Тий шүү дээ те. Ер нь тоон дотор. Угаасаа бүх юм чинь тоогоор одоо бараг л. Fibonacci number гэдэг үү шүү. Тэр чинь одоо тоо шинжлэх ухаанаас гадна бүр урлаг дотор явж идэв шүү дээ. Тий. Тий нэг юм зүү тогтол байгаад идэх те. Тий. Одоо наран цэцгийн юуруу харсан ч гэсэн ингээл цэцгийн голын өрнүүдийг хараад одоо юу харахад те бид нар модноо самар төгдөж шүү дээ. Аа. Самрыг харахад ч гэсэн яг ингээд юм бас юутай байгаа хөөхгүй тийм зүү тогтолтой. Аа. Алтарцсан. Боргоцоо моргоцооч ингээд яг дээрэс нь харангууч юм. Яг ингээд нэг юутай байдж шүү дээ. Алтарцсан. Алтай хэрцээ тийм. Яг үнэ. Тэгээд тэр хэрцээгаар явдаг. Тэгээд одоо бүх юм тоо байдаг. Бидний үүсгэсээс өмнө хүртэл тоо байсан байгаа байхгүй юу? 1 2 3 4 5 6 7 8 9 10 гэдэг тоо бол бидний үүсгэсээс өмнө юу байсан. Энэ тоо баг бидний үүсгэсэн юм шиг тий. Тий. Цаанаас 10 хуруу муруутай ингээд яг тамаг бүр шүү дээ багахад даа багахад энэ математик багш яагаад ингэ заагаагүй юм бол гэсэн байс бол би амир математикт илүү сайн байсан баха хаа мэлана өгшөө тий шитрака тэр гэж багш нар студид 710 дотор байна тэр гэж бата нар 32 сурж ирсэн байл шүү дээ гэхдээ 32-т хэдүгээр ангид сурж ирсэн байна оо би нэгдүгээр ангид нэг хальт сурж байгаа гэрсэн наа зү зү би яса 32-т яг нэг 3 жил сараад яг нэлээ эвдэрсэн байдаг гэж. Эвдэрсэн. Яг нэрэг тухайн үед яг нэг зайсан ч бас яг нэг гэр хороолсон. Тэгээд яг
Тий штэ. Хүүхд сургуулийн хүүхдүүд нь жоохон юм гэнг үзсэн штэ. Тий штэ. Зи хорлол. Тий. Зи хорлол. Онц авч мосч цодолж модлоо тий. Яга чин тий нэг жоохон хэцүү. Тий штэ. Тэр хэл нааг 1-р ангид байхад л 3-р ангийн ахнар махнар чи амар дээрлэгдэг байсан бүр. Зүгээр ирээл. Тий. Засралгаанаараа шууд туул гол руу орж жараха мараха ингээд ундааны сав дотор баахан жарахатай ингээд ус авчирч авчирсна. Анг дотор залгиж мэлгээ. Бид нэрийг дээрэлж мэрэддэг ус 3-р ангийнхан ч ам амнасаа ингээд бритик гаргаж. За ингээд ханаас чинь бритик гаргаж хилэн дот 3-р ангийн хөхтөвчтэй тий. Тий тий. Одоо 3-р ангийн хөхт хэр бүр нэг жоохон хөх цаагд. Тий. Одоо 32 бол рил байсан юм да. Тэ 30-аар үгээс. Би тэгээд харин тэгээд би бас яг нэг ховын сургал сурж байгаад яваа орцсон аах. Тэгсэн чинь нэг юм амар хөрөх дараах хөвгт яваа орсон чинь зүгээр амар хүнд болоо гарч ирсэн дээ. Зөв ширэнгээ тавтай морь 2-р ангитай. Би 4-р ангитай ороод тэгээд ерөнхийдөө тэр үед чинь тэгтэй юу байсан юм аа. Нөгөө ховын сургал сурж байгаа яваа орцсон тэгээд нөгөө ерөнхийдөө тэр ангийн хөвгтөд нэг коллективтэй тэгээд нэг шинэ орж иж байгаа хөвгт ерөнхийдөө жоохон бойлоо гэдэг тэгээд тэгээд тэр чинь тэгэл аа манайх шигтэй алдаг байсан мó ингээд шууд засалгаанаар ам скотч мскотч ууж ирсэн аа ингээд зодч мад тэр дээр нь жоохон ёо хэлээд юу гараад идэг гэсэн тэр зэрлэг зодлээ Америк кино минь энэ төр гардаг шиг скотч зайн скотч тэр чинь скотчтэй гэсэн тэгээд тэр чинь тийм газар тэгээд байгаад тахлаар хүүхдгийг тийм л болт юм зүйлтэй тэг 4-р ангид битүү задлал 5-р ангид талдан задлал талдан дундаа ороод тэгэл 7-р ангид яг дэвтэрдэг адил хөөхт олол гараад ирж байгаа хөөх тэг хинэв чинь нөө нэг гээд гараад ирж байна тэг би бол арай скотч үзээг ус арай тэгж хүн дээр арай 7-р ангид ангийнхантайгаа арх ууг ус тэг тэр гэж үгүй тэр чинь гэхдээ юу шүү дээ баг 4-р ангид бид нар хамгийн ихний try out хийжсэн шүү дээ 4-р ангид үс тэг арх аа тэг тэг бүгд жижиг л арх л та тийм жижиг тэг жижиг хүүхдийн арх уу тэг гоо шилэн тэг бүтэн тийм амар тийм тоочтой арх шүү дээ тэг тэр чи айгуус юу байгаас тэг одоо эргээ бодсонгүй тийм амар тийм сонио тэг сонио амдрал байгаас тэг нэг жоо хөгтөд тэг харин тэг эрт арх бол бас амар шүү одоо амар байна уу одоо амар байсаар л энэ Монголд бол арх бол хизээ зогсохгүй тэг Тэнийс санийс би бараг хасах хэрэгтэй байгаа юм. Гүнгэн дарк түүх яриа шээ. Зүгээр тэр бол гоо хасахгүй шээ. Тэгсэн чи бас гэр ороод байсан шүү те. Тийм. За эргээ хэлээ. Орчлон ертөнцийн юу ярьж илаа? Тоон дотор амьдарч ийн гэж ярьж. Ер нь бол Matrix. Matrix бол ер нь зохиол биш энэ бол баримтат кино те. Тэгээд бид нар бол Matrix дотор амьдарч байгаа. Оюун санааны Matrix гэж болж юм те. Орчин тойрны матрикс гэж болж. Ер нь гэхдээ яг ер нь орчин би бол тэгж бодоод байгаа шүү дээ. Ер нь манайх яагаад одоо жишээ нь гэр ороолын одоо ингээд яаж байгаа байхгүй. Ингээд зарим айлууд бол ингээд ташаанда маш гоё зүлэгжүүлээд мод тариад усан ориглуур хийгээд тэ гоё юм явган хүний зам шийд энэ төр хийгээд хэдэн зуун мод өдр тарьж марцсан. Тэг чинь одоо чатраг нь оргуулж мургуулаад яг хажуутлын хашаа гэсэн чинь ингээд улаан шороо тий сул шороо тэгэл одоо жорлон морлон тэгэл амшигтэй тий яг ихэнх нь бол тийм байгаа л та ер нь бол гэхдээ яг ингээд харагдаж байгаа байхгүй тэр хүний дотор толгойн дотор ямар байна тэр хүний гадных орчин дагаа тийм болж байгаа байхгүй тий тэр хүнээс шалтгаалаад тэр яг ингээд одоо бидний бүх энэ Улаанбаатарын асуудлууд гэдэг ч юм уу тий Монгол улсын асуудлууд ч гэдэг юм уу яг л төгчрээд байгаа бид нар одоо яг толгоон дотроо тархин дотроо төгжрээд байгаа энэс гарч чадахгүй болохоор бид нар жихийн амьдрал дээр төгжрээд байгаа тий яг одоо юу гэдэг чинь тий толгоон дотроо бас ингээл төгжгдээл нүүрс түлхээс өөр аргагүй гэж бодоод байгаа болохоор л утаатай байгаад байгаа ч гэдэг юм уу тий тэр нэг юм яг юмний хязгаарны дотор ингээл байгаад байгаа хэвчээ тэрнээсээ гарч чадахгүй бол яг тэр нөгөө л модон жорлондоо баадаг хэвээрээ ч гэдэг юм уу тий шууд хөрсрүүгээ ингээд бохор ус одоо цэвэр усаа бохордуулаад тий Аа. Тэгэхээр тэрийг мэдгүй ингээд ер нь мэдлэг тэгээд нэг юм хүсэл байхгүй болохоор яг тэр нэг хайрцгийн дотор яг л хязгаарлагдтал байгаад байгаа байхгүй. Тэнгүүтээ ингээд одоо юу гэдэг юм гаднах хүчин зүйлээс юу бурууг дандаа ирж хайж идэх те. Тэгэхээр яг тэр бол яг бас нэг юм матрикс монголчууд бол бас нэг юм матрикс дотор л байгаад байгаа юм шиг. Ер нь одоо дэлхийн бас одоо ядуу буруу орон морнууд бол яг оюун санаагаараа ингээд юм авчигдсан.
Тэгэхэд зарим хүмүүс бол ингээд яач ч доошо орж исэн тэгэл буцаал сүп гээл босоод ирдэг те. Аа. Таагаар Монголын эдийн засгийг хизээ бөөм хийнэ гэж бодож байна. Учраа олсон цагт л гэж яахгүй. Яа, бараг тийм л хата. Гэтэ яг миний бодлоор бол гинт бол бөөм болчихгүй хаа. Тийм байх. Яг бөөм гэж бодох. Бид нэр гинт маргааш монголчууд гинт амар ухаантай болоод бүгд ингээд хамтарч ажиллаад бие биенийгээ үгүй ятгах ойлол тэ. Одоо яг тийм шууд ингээд зөв шийдвэрүүд хийгээл ингээд бүгд яг ингээд хатан зүгийн юм шиг шаргалсны үр шиг ингээд ингээд яг яаж ажиллах. Тэр цэгцэндээ орохгүй юм бол нэг хүн шиг сэтгэж чадахгүй юм бол тэгэл бүүн бар хийхдэггүй баха. Яг айжм айжмаар ингээд яв дор дороо хөгжөөл явах. Процессор тэг одоо шууд нэг үдэ болчихгүй те тэгэл баг багаар үршлүүд явагдал. Тийм л байна л да. Ер нь айс миний аа sorry sorry go ahead. Ярил ярил. А миний бодлоор бол ер нь тэгэл одоо ирээдүй аль үеэс эхлэх үү гэж би хараад байгаа шүү дээ. Тэнэш бол ойрын эдэн жилд бол бас нэг хэцүү юм шиг харагдаад байгаа шүү дээ. Одоо манай үе одоо ер нь бол яг манай үе гэх үү бидний дараагийн одоо одоо generation Z гэж нэг гарч ирээд байна те. Z ч одоо баг бидний үе дээ ер нь яг цагаат л бол. Тийм шүү дээ хамттай л одоо тийм шүү дээ. Бидний одоо дараагийн амьдарч байгаа юм шүү дээ. Юуны цагийнхан ч арай өөр гэж бодож байна. Индиго нот юм шиг. Пороро пороро цагийнхан юуны. Тэгээ ер нь бол пороорогийн үеийнхэн бол next байна тийм. Тэгээ бид таагаараа юу гэж одоо бидний үеийнхэн чинь ингээд аль нэг хэсэг нь л болно шүү дээ. Ямар нэг ажил гүйцэтгэх нь мэдээж бүхэн үеэрээ. Тийм. Бас яг ямар үетэн одоо арах юм бол гэсэн таамаг. Бид нар одоо яг юу хийх хэрэгтэй үеийн юм бол гэж. Тий, тэр бодож үзсэн үү? Гэхдээ яг жоохон ааха. Яг стыг ерөнхийдөө тэгэл яг хийж байгаа юм аа мэдээс нөгөө сайжруулаад дэвшлэл явах хэрэгтэй ахал та. Тэгээд одоо нэг юм яриад байгаа шүү дээ нөгөө одоо бидний үечээр ингээд ерөнхийдөө гадаадууд яваад маш олон орнд ингээд суралцаад явчлаа. Буцаж ирээд ингээд Монголтаа ингээд өөрчлөлтүүдийг авчирна гэж байгаа тийм. Тэгэхээр яг тэдний гал хамгийн гол нь сайн хийгээд өгчих юм бол одоо юу гэдэг нөгөө сурсан технологиудаа сайн Монголтаа суулчлаад өгөх юм бол тэр л бидний яг төөр юм шиг байгаа юм л та. Тэнгууд тэрнээс цаашаа тэд нар бас ингээ хөгжүүлээд явах ингээ дараа дараач хүмүүс гарч ирэх болов уу гэж бодож байна. Тэгээд гэтээ бас нэг юм байсан нөгөө ингээл мэдээж яг бидний үед ингээ сайхан болно, сайн болно гэж яриад байгаа боловч яг ингэдэг байсан бэлээ. Одоо 10 жилийн өмнө тэгээ бас л яг за 40 50 нас дээрх хүмүүс одоо ингээ үе нөнгөрөх юм бол бидний үе ихлээр гоё болно гэж хэлсэн чинь яг 10 жилийн дараач үе ингээ бэлдсэн нөгөө 80-аад одооных нь яг ингээ дээшгээ тэдний ингээ загварчлаар одоо ингээ улс төрлөө аваад яг ингээ адилхан маяг явж байгаа байхгүй. Тэгэхээр тодорхой хэмжээгээр бид нар яг тиймэрхүү хүмүүс айл болох л ингээл одоо юу гэдгийг нөгөө хийж байгаа ажлуудаараа соён гэгэрүүлээд тэгээ улсынхан төлөө юм хийх ёстой шүү. Энэ дараад ингээд эргээд хөр хүмүүстээ үлдэх одоо их оронч шүү гэдэг талаас нь сайн л хэлж ярьж явж байгаа хэвээр амжиг байгаа юм л та тий. Хийж бүтээхээс гаднаас давхар сануулад тий. Тий ч юуж болж байна. А би бол ер нь бол бодохтоо яг ирээдүйд бол яг одоо эдийн засаг хөгжүүлэхийн тулд би бодлоор одоо IT одоо технологи систем гэж нэг салбар яваад байна шүү дээ тий. Тэр талаараа л илүү хүч одоо илүү одоо 10 жилийн хүмүүсийг илүү шахахын чаашаа ер нь илүү дэлгэрэнгүй задлж тий. Арай арга барилыг нь өөрчилж нөгөө үеийг сонирхлын төрүүлэх маягаар явж тэгээд нөгөө чинь тэр зүйлүүдээр ирээд гарч ирэх юм бол тэр бол хамаагүй ирээдүйтэй л хараг. Надад бол миний бодолд тийш харагдаад байна. Тэрнээс бол одоо ирээдүйд бол нөөс мөөстэй одоо янз янз юмуд бол одоо дэлхийд аяраал тэрнээс одоо татгалзаж эхэлж штэ тэ. Тэгэхээр одоо бид нарт ирээдүйд одоо гадагшаа гаргадаг экспортлдог бараа гэхээр бид нар нөгөө тархиа гаргах хэрэгтэй л болоод байгаа байхгүй тэ. Тэгээ уг нь бол бид нар монголчууд ч өөртөө ярьдэн штэ. Бид нар IQ сайтай хүмүүстэй. Би бол тэгж боддог. Тэгээ тэрийгэ зүгээр зөв яг ашиглаад одоо IT ч юм уу, систем эсвэл урлаг талдаа гэж би бас боддог. Байгаасаа гэж. Тэгээд би яг нэг жоохон хүмүүсийн дургуутцлыг төрүүлэх магадгүй юм ярих чи. Тэгээд яг би ингэж бодож ирсэн. Зүгээр нэг удаа Монгол хэрвээ одоо cannabis те, marijuana эсвэл үс гэдэг зүйл legal болчих юм бол миний бодлоор бол ер нь одоо туризм гэдэг юм маш ирчтэйгэр өснө гэж би боддтой. Тэгэхээр Голландд бол
яг дээр үеэс хойш те тэрийг эдлигэл болгосон үс гэдэг тэр зүйлийг одоо хуйлаа зөвшөөрсний дараа Германы тэр улс одоо Герман sorry Европын тэр орны хүмүүс чинь тийшээгээ зөвхөн те аялангаа тэгээ тэр зүйлийг хэрэглэх гэж тэгж очдөг болсон байгаа байхгүй юу. Тэгэх юм бол яг би бол тэгж боддё. Азаас тэр олон хүмүүс чинь Аз чи ялангуяа амар хатуу штэ те. Тэгээд Азад бол угаасаа тэгэл тэрийг хэрэглэдэг маш олон хүн байгаа. Тэгээд миний бодлоор тэгж ирж магадгүй болов уу гэж боддё. Тэгтээ хизүүлтэй. Тэгээд юу нь бол бас маш олон талаараа энэ ургуулах хэстэн бэлээ. Яг энэ ургамлыг. Тий. Одоо хэмп чин айгүй хэрэгтэй те. Тийш дээ. Одоо жишээ нь юу яаж байгаа? Хөрсний бохирдлыг тэр үндсэн цэвэрлэждэг гэж байгаа байхгүй юу? Аа бид нар яг хаа за энэ маш олон бүр хэдэн мянган ийм одоо бүтээгдэхүүн ашиг тус гаргадаг тийм нэг ургамал юм байна л да. Тэгээд одоо жишээ нь нэг бодтой яг Улаанбаатарт бүр ингээд яаралтай хийх хэрэгтэй гэх юм уу да тий. Тэр юу бол тэгээд бас хүмүүст илүү ашигтай байх нэг хөвлөр би ингэж одоо байгаа байхгүй юу? Одоо гэр оролтын аль Улаанбаатар хотын ер нь хөрс бол маш бохир болсон. Бидний гүний усыг бохирдуулж байгаа. Яг гэвэл нөх ухаал тэнцэнэ бид сат байгаа шүү дээ. Тэр бол гүний ус яаж байгаа те тэнцэнэс янз бүрийн өвчин гарна. Хүүхдийн ургийн гаж нөлөө энэ төр гарна. Тэнгүүт тэр ургамалч өөрөө яг үндсэн бүр маш хүчтэй тэр бүр юуг Чернобылийн газарг цацраг идэвхт нь тагтаршсан тэр хөрсний юг цэвэрлээд байна гэж байгаа байхгүй. Хүнд металлуудыг нь юу руугаа татж байна. Өөрийнхөө үндэс рүү ингэж татж байгаа тийм юу гарсан байгаа. Эффект үр дүн гарсан байгаа. Тэгээд газар дээр байгаа тэр ургамал нь болохоор бас агаарт байгаа нүүрс хүчлийн одоо янз бүрийн өөртөө татдаг. Тийм тоосон цар одоо янз бүрийн хүнд металлуудыг бас өөртөө татдаг гэж байгаа тэр ургамал нь. Маш их татдаг тий. Задлалт. Задлалт одоо тэрүүгээр хоолддаг ч гэдэг юм уу тий. Тэгээд тэгснээ тэр за тгээ ургуулчлаа тий. За гэр оролтын хашаанда бид нэгээд ургууллаа. Тэр ингээд бидний агаарыг цэвэршүүлнэ. Хөрсийг цэвэршүүлнэ. Тэнгүү тэр одоо ургамлын мөчрийг нь одоо ягаад аваад тэрийг одоо боловсруулах үйлдвэрлүү оруулаад бид нэр дав хийж болж байгаа. Ос хийж болж байгаа. Цаас хийж болж байгаа. Тэ одоо өөр химэл хөх хийж болж байгаа. Тэ одоо ер нь бол гонцор хийж байгаа, барилгын материал хийж байгаа. Тэ одоо нэг ажилтны нөгөө нэг юм бүтээгдэхүүнүүд бол маш их гаргаж болж байгаа. Тэхин бол бид нар жишээ нь модноос тэ biofuel гаргаж авах гэдэг байгаа тэд нар. Тэ одоо бүр шатхуун гаргацсан тэ. Тэ шатхуун гаргаж авдаг. Тэгэхээр одоо жишээ нь энэ бол юу гэдэг нь байгалаа цэвэршүүлчин дээрээс нь эцсийн тэр бүтээгдэхүүнийг бид нар одоо юу гэдэг тэр ургамлыг бид нэр ашиглаад мод тарихгүй байх шалтгаанд одоо гаргаж ирж байгаа байхгүй тийм цаас үйлдвэрлэхийн тулд бид нар мод яах вэ дотооддоо цаасаа үйлдвэрлээд ядаж нойлын цаасаа тэгээд хэмпер үйлдвэрчилж болно шүү дээ тийм шүү дээ манай олигархууд тэ амар дургуутсах байхаа өөрсдөг нь бизнес тогтцсон юм яаж байгаа болохоор тийм яг хөө шинэ юм хийхэд хүсэхгүй энийгээрээ зүгээр яваад жаахан тийм яг хөө яг ухаантай өвшөрөхдөггүй байсан шалтгаан бас эрентэй адилхан адилхан шалтгаанууд нь бол яг тийшээ орж байгаа олигархууд яасан тий. Би харин Монголд hemp oil зарж эхэлсэн гэж сонссон. Зарагдаад байсан гэж сонссон. Шөө зарагдаад байсан гэж би мэдээ барьлаа. Нэг зар харлаа. Аа юу Монголоос болохоор яг хөө ер нь бол экспортлох эрхээ авсан юм шиг үлээ. Аа. Аа Монголоос гадагшаага юу? Монголоос гадагшаага тий. Аа тэгвэл болж шүү дээ. Тий. Тэр эдийн тэр компани ерөнхийдөө яг баримталж байгаа юм нь бол та яг нөгөө нэг сэтгцэд нөлөө үзүүлдэг тэр бодисын биш илүү нөгөө тэр сэтгцэд нөлөөгөө зүгээр би одоо эд эсийг төлжүүлдэг те тархины эд эсийг төлжүүлдэг өрөвсөл дарддаг мардаг те одоо алдрын те юу юм уу тий хавдрын одоо эсүүдийн эсрэг үйлчлэгээтэй тэр юуг нь тосын илүү үйлдвэрлэе тэгээд одоо монгол маягийн тийм одоо монгол бүтээгдэхүүн гаргая тэгээд одоо дэлхийд дахин бол илүү тийм одоо им үйлдвэрлэгч гэдэг те им имийн үйлдвэрлэл эрхлэе гэсэн тийм баримт одоо юу гэдэг зарчим байна. Судалгааны том материалтай болохоор хүмүүстэй хамтраад досын гаргаж үлдсэн материалаар нь янз бүрийн яж үйлдвэрийн тийм одоо материал үйлдвэрлэе хамтарч ажиллая. Бидэд бүх судалгаа байгаа энэ төр гэдэг. Гэтэ ер нь бол яг манай хүмүүс байгаа.
манайхыг одоо бидрийг сонсож байгаа залуучууд зүгээр ингээд юу ойлгочих хэрэгтэй. Энэ бүтээгдэхүүн зүгээр ганцхан ургамлыг аа одоо ингээд зүгээр ургуулхыг те энийг хүн хуухан ургуулад энээсээ бүтээгдэхүүн гаргаж авах. Хамгийн гол нь энэчээс гаргаж авсан юм нь арх тамхи одоо юу гэдгийг те энэ сахар нас бол хамаагүй бага хортой хүнийг одоо эмчилдэг тийм бүтээгдэхүүн гарддаг байгаа байхгүй. Тэгээ давхар бас одоо давхар бүтээгдэхүүнүүд маш их гардаг. Ганцхан энэ ургамлыг зөвшөөрчих юм бол Монголд бол маш олон мянган ажлын байр үүснэ, шууд үүснэ. Яг үнэ. Гол нь одоо Англиал яг ТЭЦ-ийнх нь агуулмч нь тэтээс дэж доош гэдэг нь л тогтоогоор болчих واخ. Стандарттай тийм. Уу яг юу стандартууд нь гарцсан байна шүү дээ. ТЭЦ чинь болохоо нөгөө хай болгодог бодсон. CBD нь болохоор нөгөө биед байдаг. Тэгэхээр яг CBD ойл хийж байгаа одоо тэр хүмүүс болохоор юу юм бэ лээ. Дотор нь сортууд байгаа, янз янзын сортуудтай тэнгууд дэлхийн стандартаар тэр зөвхөн ойл хийх зориулагдсан болонгууд нь одоо тэрийг яаж статад үйлчлэхгүй гэсэн үг. ТЭЦ нөгөө амар жоох юм бүр ингээд юм баг байхгүй шаху. Тийм их хөвнө CBD байгаа. Тийм. Тэнгууд чинь тэрийг яаж татсан үйлчлэхгүй гэсэн үг. Маш яг энэ эффект огт байхгүй гэсэн үг. Тэгээ тэрийг зөвшөөрүүлэх гээд бүр ингээд яагаад байгаа юм бэ? Ер нь бол тийм тэр яг хоо юуны л асуудал юм билий л тийм. Ажилт дүрийн тэгээд тэрийг нь одоо нэг бүртгэж аваад Монголын бас нэг юм одоо нэг эмийн байгууллагууд тий одоо эрүүл мэндийн яамнаас одоо тэрийг ер нь хэд за энэ бол ингээд ийм судалгаагаар батлагдсан байна гэдгийг одоо судалгаануудын бас одоо гадаадын юунуудыг орчуулаад өгөөлгөө тий тэгээд тэрийг нь хүлийн зөвшөөрөөд тэгээд Монголын стандарт гарах хэрэгтэй юм билий. Одоо нэг эмийн тун гэж байдаг штэ. Хэдэн удаа өдөрт хэдэн удаа ууж болно те тэрээс хэтрүүлж болохгүй ч гэдэг. Тэр тунгуудын Монголын стандартт оруулаад яачих юм бол манад ингээ бүтээгдэхүүн үйлдвэрлээд яг тэр стандартынхаа дагуу тэгээд одоо эмчийн зорын дагуу эмийн сангуудаар бол ер нь бол зарж болох юм билий. Монголд бол одоо бүр тийм амар хорцсон хуулийн яг харангуут бүр боломжгүй юм шиг тэгэж хорцсон юм бол байхгүй байхгүй. Ер нь бол эм medical cannabis байдлаараа гарах бүрэн боломжтой. Тусгай зөвшөөрөл авах хэрэгтэй мөлий. Эрүүл мэндийн яамнаас. Вау, сонинд тий. Тэр нь бол тэл чацаргана гэж л ойлгож болно шүү дээ бас нэг талаас. Тий, супер ургамал тий. Тий, супер ургамал шүү тэр үлэр. Тэ манай дээр бас айгүй гоё дайжгүй ургадаг гэж байгаа байхгүй юу? Юуныхаа бүсээр газар нутгийн бүсээр бас гоё ургадаг гэдэг байна. Тий, одоо нэг юу яадаг ч тий Монголчин сэрүүн өндөр нөхцөл цай ургадгийн. Тэгээ нэг Хималайгийн нуруунд инэтхэхийн яг хойд би нэтгэхт амьдэрдэг байсан. Тэгээд яг хойноос нь хамгийн хүчтэй норж ирдэг байсан бохоггүй. Аа за за. Яг өндөрлөг газарасаа. Тэг өндөрлөг газар луугаа сайн байдаг гэдэг юм байлээ. Манайх уу ингэ. Манайд бол ингээд тэнцвэрийн хувьд нэг одоо ТЭЦ-ийн агуулмч нь арай бага. Тэгээд CBD арай ихтэйгэр тэгэж байгаланд сортолж ийн гэсэн юм бол. Аа тийм үү. Тэгэхээр энэ тал руугаа ингээд илүү явуулах юм бол манайхыг бас нэмж сортолж мортлоод газар дээр нь тавих юм бол CBD тал руугаа бид нар амар өндөр даа. Цоо шин сорт гаргах боломжтой байхгүй тий. Монгол сорт гэдэг. Зарим газар нутгууд ч одоо CBD нь амар бага хэрнээ ТЭЦ нь амар өндөр агуулмжтай гардаг. Тэгээд нэмээд жоохон бас янз бүрийн бордо морд янз бүрийн юм. Бид тэр яах вэ? Тэгэж сонсож байгаа хүмүүсээ нас харин тий. Тэгээд за тодорхой хэмжээгээр би бас яг одоо энэ Чикагот ингээд диспенсери орж үзэж байгаа байхгүй тий. Одоо энэ чинь бол яг насан турш хүний хэрэглээ гэдгээрээ мансуурах гэдэг боловсруулалтын газар. Гэхдээ бас энэ чинь нөгөө имлэг болон нөгөө мансуурах гэдэг хоёр төрлөөр та одоо мансуурмаар байгаа юм уу? Гэхдээ энэ чинь яг мансуурах гэдэг үг нь жоохон тэмцэл сэж байгаа боловч бид нар ПУ-га тамиг татаад ялгаагүй л мансуурж байгаа тодорхой хэмжээний мансуурал авч байгаа гэхдээ тэг ямар ч хэлсэн тухайн үед би тийшээ ороод ерөнхийдөө за төсөөлөл бол за амар тийм одоо юу гэдэг нь харууд марууд юм уу те нэг эвгүй гарууд байх болов уу гэсэн чинь маш олон төрлийн насны хүмүүс байгаа байхгүй юу те. За 30 гарцсан 40 гарцсан эгчнэр ах нар тэгэл ингээл те миний үеийн залуучууд ингээл маш олон төрлийн хүмүүс байдсан байл. Тэгээд цагаан шархаар ингээд маш олон төрлийн хүмүүс байдаг. Тэгээд энийг ерөнхийдөө бас айгүй тийм нөгөө харлууж марлууж бодхоос илүү ингээд одоо юу гэдэг нь ямар нэгэн одоо юу гэдэг ямар олон төрлийн насны англилийн хүмүүс айгүй одоо хэрэгэлдэм байлээ. Тэгээ би тэр үед хараад вау тэг бас ингээд айгүй л ондоо л ядсан байж тэгж бодож исэн. Гэтэ яг тий одоо кофе гэдэг шиг л юм бүтээгдэхүүн болчих жоо байхгүй тий. Старбакс уу тий ороод авч байгаа юм шиг л яг л тийм байгаа байхгүй. Тий. Тэгээ тэрний яг мэдээж одоо кофе чинь бол бас хүнийг бас ингээд
тодорхой хэмжээнд бас сэтгцэд нөлөөлж байгаа шүү дээ, тий. Хүнийг одоо илүү анхааралтай болгож дээ, тий. Аа. Тэг үгдгийн. Тий, нойр сэргээж дээ гэдэг юм уу? Булчингийн бас ингээд тий. Тэгэл одоо биений одоо цус мусыг юу суцыг нарийсгадаг ч гэлүүд бөөрлөө одоо амар шээсмэс яадаг ч гэлүүд одоо тийм тэгээд хүнд очиж цаа цаа сайн тусах чиг гэлээ. Тэгээд хүнд нэг тийм мэдрэмж өгдөг. Тэр чинь бас ажилхан л юм бүтээгдэхүүн байна. Тэр чинь хими юу хими бодисл ерөөсөө архинт чинь л ороод байгаа шүү дээ тий. Арх одоо кофе бүх юм. Тийм тэгэхээр тэр нь одоо нөгөө хүний бие торгуу гэдэг нь бас хамгийн сайн турших хэвээр тий. Турших хэвээр. Тэгвэл сайн судлах хэвэл юм байл ер нь бол. Тэгээд ер нь тэгээд бас яг үндэ юугч хитрхий хэрэгэлсэн тэгэл хортой болж хувирдаг те. Тэгээд одоо хитрхийх подкаст хийгээд байвал тэгэл манайд бас тэгэл тийш те. За за тэгээд бид хэдэн яриа манаас маш гоё. Аа нэр тавэрс нөгөө лайв явдаг болох гэсэн нэг тим стори яваад байсан. Тэрний тухай. Тийм тийм айн сошиалч асуух гээд. А лайв явдаг гэдэг нь яг алиг хэлж байгаа. А нөгөө яг IF Films гэд биш юу. You become it issue. Yeah, yeah. Тийм тийм. Live from you become it. Тийм IF Films гэд манай бас яг хөрөнгө оруулалттай компани байдаг. Аха. Тийм юуны кино компани. Тэгээд манай UB Comedy Club болон AF Films Mob Coming Woo. За энэ дээр яг одоо яг ингээд нийтэн зарлчих тий. А боловсрал сувг телевиз. Энэ одоо юу нэг хамтарлууд одоо продакшнууд хамтраад Live from UB Comedy гэдэг энэ манай цуврал байдаг л та. Тэр цувралын яг дөрөвдөх юг дөрөвдөх цувралыг хийж байгаа. Найс. Тэгээд тийм 8 дугаар гарна. Боловсрал сувгаар хагасаны орой олхон 10 цагаас гардаг болно. Тэгээд 45 минут үргэлжлэх. Mobi Comedy-ийн Woo application, одоо Woo платформ дээр. Ер нь бол Netflix гэсэн үг Монголын. Одоо бол яг ер нь зарчим нь бол тийм. Яг контентууд одоо хийгэрч эхэлж байгаа. Хийгдэж байгаа. Тий, ирээдүйд илүү баялаг болох байх. Тэг бид нар бас нэг хэсэг нь болж бас Woo дээр орж байгаа. Надад бол тэдний үйлчлэгийг таалагдсан. Тэгээд гэрч Woo ажиллаад байгаа амар юм байлээ. Тий, Woo Box одоо жишээ нь Америкт бол н оо таад Woo Box гэдэг ч юм уу те. Эсвэл зайхан шууд YouTube-га Chromecast байдлаар шууд оо ухаалаг телевизтэйгээ бол гар утасныхаа Woo-гоор холбож алах байх л та. Аа. Тий, ер нь бол оо баг сүултээ төхөөрөмж хэрэггүй болох хаа. Хаан дэлхийн хаан ч үсэйг Монгол контентууд Монгол телевизийг зүгээр гар утаснаасаа шууд дэлгэцрүүгээ шидэл. Аа. Оо нэг Woo суулгацсан те. Woo аккаунттай угаасаа нөгөө Android үйлдвэрлэлийн системтэй юм билэ. Тэгэхээр урд юм. Play Store одоо Play Store-аас Netflix зэрэг татаж авч болдог. YouTube мөтөбийг татаж олгочдөг юм лээ. Хоёр хуурцаг үзсэн үү? Тэг хуурцаг үзсэн. Би энэ Vue-дээс хуурцагийг үзэх гэж үзэж байгаа бүгд татаад тэгээд яг төлбөрийн нэг өнө хийсэн чинь амархан орцсон байхгүй. Тэгээд би зарим аппликейшнууд эндээс юм үзэхлээр болдгоо. Тэгээд шүү дээ. Vue-дэр бол айгүй амархан орцсон байх. Тэгээд өө цаа эндээс үзье гээд. Манай хоёр гацчихлаа. Энэ тойроос гацчихлаа. Байна. Дуулаарсан. Аа байна. Тэр их байгаад. Sex education гээд тэр хуурцгийч AF хийсэн шүү дээ ер нь. Харин тийм. Харин тийм. Гоё хийсэн багц. Харин тийм бэл. Шарат төвшөө. Тийм. Би төвшин болт. Хуурцгийгаараа үдчих амжааг байгаа. Харин манай нэг багын найз Санчир AF байдаг. Оо тийм үү. Харин би чаны сторинос харсан. Шарат зү Санчир. Аяа Санчир. Санчир маань Санчир мондо мондо. Манай хоёр ч бас Америкт байсан шүү дээ. Санчир төвшөө. Тий, за чи Нью-Йоркт байсан тий. Тий. Тий, эрт буцсан. Аха. Тэгээ одоо гой гой юм контентууд юм гой гой хийгдээд одоо таа. Nice, nice. Хөтөл болох гэж байна. Хуурцгийг үзээрэй. Sex education гэ бага үзээрэй. Nice. Кино хийхдээ байсан тий. Аа байсан. Тэгээд одоо болохоор season 4 хийж байгаа. Амжилт маань өөрө кино болсон байна. Сайн гоё болно. Тэглээ шүү дээ. Тий, ер нь бол яг зураг авалтуудаа бид нэ ихэнх нь хийцэн байгаа. Окей. Тэгээд live нөө. Тий, live from UB Comedy гэдэг. Окей. Аха. Тий, тайзны эсгүүдээ авцсан. Тэгээ бас шинээр нэмэгдэж байгаа нэг хөгжмийн live session-ууд оруулж байгаа. Oh nice. G
Гинжин, тэгээд Lil Togi, Инрэл, Чойдог, Butterfly тэгээд яг ер нь бол шинэ гоё элементүүд оруулж байгаа. Тэгээд телевизэд бид нар анх удаага цувралаа нийлүүлж байгаа байхгүй юу? Аа. Айл гэр болгоны хойморт очих нь шүү дээ. Тийм, зочдын өрөөлөө заларж байгаа. Тийм учраас бас энэ бас их тийм том оо эргэлтийн цэг гэж хараад байгаа шүү дээ. Ер нь Монголын тийм бүр яг нийтийн соёл руу орж байгаа байхгүй юу? Цохиолын дуу гэдэг шиг л мэд оо Диана бата. Хоймортон суухан дээ. Цохиолын дуучилчих байхгүй шүү дээ. Мэдэх шахахгүй. Тэглэн шүү дээ, тий. Гэтэ маш зөвлөлтөө тий яг ялангуяа оо тоор шиг юм оо задгаа сэтгдэг юм залуучууд тоор шиг гей залуучууд гэж яах вэ? Чи гарч ирж тий нөгөө хүмүүсээ бас жоохон оо educate хийх хэрэгтэй шүү дээ тий. Арай том channel шүүгэнээсээ гарч ирж байгаа гэж яах вэ? Шүүгэ шүүгэ ханы шкафнасаа гарч ирж байгаа гэж яах вэ? За подкаст маань тэгээд ерөнхийдөө нэлээд гоё болж байна. Ер нь чинь тэгээд ерөнхийдөө сүүлийнхэн мөч шиг хандыг тэгээд амтолт стори ярих уу эсвэл ингэж яваад дуусгах уу ер нь. Тэгээд тэгээд одоо ингэ дуусгах дөө. За ер нь тэгэл жоохон нэг 5 минут яриад тэгэл дуусгах цай. Тэгээд за тэгээд за тэгвэл за тэгвэл төсөл чи хийчихвэн. За тэгээд за тэгээд одоо юу ч хэрэгтэй. Ер нь тэгээд тэгээд ямар ч үсэн одоо ингээ бид нар ч одоо хоёр талаасаа орж байгаа ойлгохоор тэгээд хин хин зоч юм гэдэг нь мэддэхгүй байгаа юм шигтэй тий. Зочин үзэгчэд ямар ч үсэн үзэгчэд зочин. Тий. Тэг ямар ч үсэн дээрээс өш бас цаг зав амжаагүй хдүүлээ бас жоохон зүрлэлцэн тэгээ өнөөдөр подкаст хийшин дээр маш их баяртай байна. Тэгээд тэгээд цаг зав гаргаж подкаст хийсэн баяртай. Цагаа гаргаж гэрээсээ та нар ч гэсэн Яарчлаа ирсэн та бүхэнд маш баярлалаа. Тэр төгжрэн дундуур те. Тэгээ цагтаа магтаа торгуулад би ч бас. Тий, тэр их харсан шүү дээ. Маш их лайв харсан шүү дээ. За, за тэр торгуулийн мөнгө нь явуулнаа. Тэгээ цагтаа нар аягүй боловсон болсон байлээ те. Тий, манай цагтаа нар ч аягүй мэрэгчлийн боловсон. Ер нь гоё шүү дээ. Монголын цагтаа нар ер нь сайхан шүү дээ. Хөөхий. Тий шүү дээ. Тодуулж модуулаа л эн тэн зөвхөлж мөхөлцөө. Буугүй шүү дээ. Тий шүү дээ. Тэр нэг Монгол их. Аа. Аа нэг Blue Sky уулсар тэр нэг цагтаа яа зөвхөлж мөхөөр цөөх мөхөөрөө захаа зүгээр. Бас Монголын цагтаа нар хөөхөн байгаас тий. Сэтгэлээ яаж бас. Эндээсэн бол тэгэл буудвал шүү дээ. Эсвэл тэгэл. Тий. Ямар нэг юм бол шүү дээ. Тий. За экстракт сай дуусчихсан сая. Харин тий. Тэгээд харин тий. Тэгээд ямар ч хэлсэн Live from Mimi Comedy Volume 4-ийг вуудерээс заавлалж үзээрэй. Тэгээд өөр application дээр лаг гэсэн тий. Тий. Тэгээд Blossroll Telvid. Босрдод сүлээ авч үзээрэй. Тэгээд битгээ сонс подкастын хамт олонд олон UB comedy хамт олонгийн цайсчтай амжилт ажилтна. Өндөрөөс өндөрт амжилт хүсье. Би энэ жоо ерөөл хэлтерч байгаа юм. Өдөр бид баярлалаа. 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 Сав хүн дэж гсэн студио 710 үргэлж уран бүтээлээр ариун те халигд цалгиж бүгдэрэг сайхан гоё эвтэй найртай ерөөл инх байцгааж агараа. Тэг удахгүй уулзнаа. Тэгээд байгаа нийгмээс ангид подкастын залуучуудаа бас баярлаа. Цаг гаргаа те. Өдрөөс хаха ярилцлаа. Аа тэгээд манай сонсогч нар ч гэсэн нийгмээс ангид подкастыг subscribe дараарай. Хаагур сонсч болох үлээ. Аа Studio 710 YouTube channel дээр байгаа. Тэгтээ одоо удахгүй өөр юм гисэн channel нэх болно. Тэгээд Instagram бол нийгмээс ангид дээр байгаа. Тэгээд подкаст бүх платформудаар оолжолно. Тэг. Бүгдээрээ нийгмээс ангид гэж бичээд тэгээд олоод сонсоорой. Сонирхолтой ярилцлагууд хийсэн байлээ сүүлийн үед бас тий. Аа. Тэгээд сүүлийн үед одоо энэ ангууд шиг явагдсан байсан тий. Биш Кай байгаа. Кай орсон, Сото орсон. Тэгээд хиппинг Туанаахтай ярилцсан маш гоё сонирхолтой саунд инженер гэж тий. Хөгжмийн талаас айгүй их мэдээлэл олж авсан тий. Аа. Сонирхчихвэл. Тэгээд подкаст мандтгаа тий. Одоо сайхан. Подкаст мандтгаа. Тэгээд бас миний бодлоор энэ олон под Тэгээд олон подкаст гарч ирж байгаа нь бас нэг бодлын зөв чимшиг тий. Тэр дундаас нэг үнэхээр
сайн нүдэн дээр шигшиж гарч ирээд үнэхээр олон те мэдээ мэдээлэл нөгөө ийм өгөөд штэ тэнэг хүний ярианаас сурах юм байдаг гэдэг шиг те тийм яг байна манайд ярианаас бас нэг авах юм байгаа л байлгүй дээ одоо тийм байх байхгүй бол зүгээр бид нар тамаагүй бид нарт өөрсдөнд нь гоё бид нарт бол фан байлаа те тийм гэн сонс те тийм энэ ч охирохгүй ямар ч охирлгүй тийм За за баярлалаа залуусаа. Баярлалаа. Сонсож байгаа үлдсэн бүхэндээ баярлалаа. За сайхан амарц. Өдрийг сайхан өнгөрүүлцгээрэй guys. За сайхан амарцгаагаарай. За. За.